Ер нь шүү дээ, оршихуй өөр өгдөг байхгүй юу? Яг хүнд үргэлж бэлэн гэдэг байгаа тий. Үргэлж өгч байдаг, харин бид нар авдаггүй байхгүй юу? Хүн болгон өөрийнх нь нөгөө савандаа кармандаа тохируулж авдаг. Саваа бэлдээгүй. Саваа бэлдээгүй жишээ нь авдаггүй, өөрөө авдаггүй. Түүнээс оршихуй хатуу, нийгэм хатуутай биш юм билээ. Ер нь бол яг бэлэгдэнэ. 70 дахь ухамсар болыг 70 гаруй биелүүлдэг. Тэгээд 70 дахь ухамсартай ингээд харьцах өчнөө айгуу гоё арга байдаг гэсэн хэлсэн шүү дээ. Тэгээ би яг нөгөө нэг тийм үгүй гэд хариулт бас авч болдог тий. Хамтран ажиллахад ашигтай бол тийм гэж хариулаарай. Үгүй бол намайг хажуу тийшээ савлуулаарай. Тийм бол урагшаа хойшоо савлуулаарай. За бие сул тавиад бие чагнана. Энэ үед манайхан орж ирж байгаа хариуг ерөөсөө эсэргүүцэхгүй, шүүхгүй, логик тархи шүүмжлээд иж болдог. Зүгээр бие ухамсараа бие рүү чиглүүлж Uuganbayарын хувьд болохоор үгүй гэдэг хариулт орж ирж штэ. За маш сайн байна. За одоо даалгавар өгч болдог. Ямар даалгавар өгмөөр байна? Тэгвэл чи ингэж даалгавар өгч болно шүү дээ. Таны гайхалтай бүр ингээд нууцлаг ертөнц хүлээж байгаа гэж хэлмээр байна. За сайн байцгаана уу? Гэрийн подкастын маань ээлжит нэгэн дугаар мэдээж Бясалгал Самат судлаач эмч Аяна багштайгаа хийж байна. Тэгээ өнөөдрийн дугаар бас сонирхолтой болох болов уу гэж бодож байна. Яг тэгэхээр би тодорхой хэмжээний бас үзүүлэх контент бэлдсэн байгаа. Та бүхэн бас тэр контентыг үзээд араас нь бид тэр бас ингээд ярилцаад явах юм байгаамаа. Тэгээд мэдээж хэрэг асуултуудаа бэлдчихсэн байгаа. Таны бас ойрын ажлын төлөвлөгөөнөөс бас сонсъё гэж бодлоо л доо. Та бас нэрээ дугаар эхлэхдээ тэр юугаар эхлүүлчих гэж бодож байна. Таны ивентээр удахгүй таны ивент болох гэж байгаа юм байна. Тэгээд энэ ивенттэй холбоотой бас тодорхой хэмжээний мэдээлэл өгөөч. Тэрийг авчаад хоёлаа контент үзчих тий. Аа. 3 сарын 22-ны өдөр өглөө 10 цагаас ITC Tower-д ивент болох гэж байгаа. Энэ ивент маань дотоод гэрлээ Асая уриан доор ийм сайхан ивент болно. За гол зорилго нь юу вэ гэхээр гэр бүлийн нандин харилцааг илүү хайраар дүүргэж бие биендээ энэрэнгүй сайхан харилцааг бий болгож ирээдүйн сайхан амьдралыг бүтээхийн тулд бид нар өөрсдөө цаг гаргаж тэ нэг өдрийг өөртөө зориулсан ийм сайхан ивентээр 70 дахь ухамсарын төвшөнд тэ харилцааг эвдэхэд нөлөөлж байдаг сөрөг итгэл үнэмшил 70 дахь ухамсарын тэр програмуудыг хувиргах. За дээрэс нь ямар зорилгоор тэр програмууд үүссэн бэ? Цаадах одоо мэдрэмжүүдийг нь хайраар дүүргэх ийм сайхан хувиргалт 70 дахь ухамсарын түвшинд явагдах бясалгал болно. Тий а энэ бясалгал маань за энэ ивент маань ерөнхийдөө 3 цаг орчим үргэлжилнэ. А хүн ерөнхийдөө өөрөө дотроо тий хайраар дүүрсэн мэдрэмж, өөрийнх нь дотоод үнэ цэний мэдрэмжүүдийг өөрийнхөө дотор мөн чанарыг ойлгож мэдэрсэн цагт тий бидний амьдрал, бидний харилцаа эргэн тойрондоо асуудал үүсгэх, бидний амьдрал дээр сөргөөр нөлөөлөхгүйгээр бид нар харин гэр бүлдээ хайрыг түгээж, сайхан харилцааг бий болгож өөрсдийнхөө хамгийн эерэг амар амгалан түвшинд мэдрэх болно. Тэгэхээр ийм л зорилго, ийм л хүсэлтэй энэ ивентийг явуулах гэж байгаа. Тийм, тэгээд ташуун тэнэглэхэд бас хүмүүстээ хэлэхэд багшийн ивент бол үнэхээр гайхалтай болдог. Би нэг оны өмнөх таны ивентээр сууж байсан шүү дээ. Тэгээд энэ дээр бол маш гайхалтай байсан. Үр дүн бол бүр гайхалтай. Тэр нөгөө зорилгын терапи хийж байсан тий. Тийм. Тэгээд тэр зорилгууд маань ер нь бол бүр ингээд биелээд эхнээсээ биелээд явж байгаа. Тэгэхээр маш чухал ийм ивент байдаг юм аа. Энийг ингээд хүмүүс маш сайн ойлгоод бэлтгэлтэй ирээсэй гэж би аймаар хүсэж байна. Маш хүсэж байна тий. Үнэхээр үр дүнтэй гайхалтай байх болно. Тэгээд мэдээж хэрэг гомдлын юу бол бас хүний айгүй тийм чухал асуудал юм билээ тий. Тэгээ ер нь бол гомдол гэдэг зүйл маань тухайн хүний өөрийнх нь мөн чанарт нь тохирсон потенциал, ур чадвар, хүч чадлыг дарангуйлдаг. Өөрийгөө тусгаарлах тийм хамгаалалт үүсгэждэг байхгүй. Энэ оршихуй ертөнц ерөөсөө надад тохирохгүй байна гээд өөрийгөө автоматар хамгаалж эхэлдэг. Тэгэхээр ийм хамгаалалт чи өөрөө тэг өөрийнх нь энэ оршихуйд хэрэгтэй таны дотоод хүч, боловсрол, мэдлэг одоо потенциал юу гэдэг мөн чанар энэ бүгд дарангуйлагдаад энэ дарангуйлагдах тусам хүний өөрийнх нь итгэл суларна мэдээж те эргэн тойрноос хайрыг нэхэж эхэлдэг ингээд харилцааны зөрчлүүд үүсэх жишээний. Энэ ивентээр болохоор 70 ухамсарын түвшинд ажиллах учраас өндөр үр дүнтэй байх болно. Тэгэхээр маш сайн сэргэг төвлөрч чадсан байдалтай суух хэрэгтэй мөн. Яг энэ ивентээс өмнө бэлтгэл хичээлүүд гэж байгаа, хаалттай групп дээр ордог. Тэр бэлтгэл хичээлүүд маань өөрөө 70 ухамсартаа холбогдоод дохио авч сурах, мөн өөрийгөө тайвшруулах ийм хичээлүүдийг сурсан байх шаардлагатай. Тэр өдөр шууд хүрээд ирэх юм бол бас л учраа ойлгохгүй байж магадгүй. Тэгэхээр эртхэн бүртгүүлээд эртхэн хаалттай группт байгаа бэлтгэл хичээл сураад өөрсдийгөө бэлдээд тэр өдөр ирэх ёстой. Яг зөв. Дахиад л хэлье, багшийн ивент бол үнэхээр гоё шүү. Тэгээ одоо өөр юу хэлэхэд те. Миний хувьд бол бүр үнэхээр үр дүнг нь мэдрээд яг ингээ бодитоор тэнд нь байгаад үзэхээр хамаагүй илүү гоё байдаг. Тэгээд Гомдол бол хүнд маш их ачаа болж идэм билээ. Тэгээд энийг хүн мэддэггүй юм байлээ. Тэнгүүд энэ их ачааг аваачихаар хүн цаана нөгөө нэг аягүй их нөөд потенциал нь ингээ сулраад гараад ирдэг. Тэнгүүд нөгөө амжилт сайхан амьдрал руу зорих боломжийг нь маш сайн хангаж өгдөг зүйл юм байлээ гэдгийг сүүлд би маш их ойлгосон. За, тэгээд хоёлоо одоо өнөөдрийнхөө контент руу оръё доо тий. За, хоёулын хамгийн эхнийхээ контентыг үзчихье багшаа. Тэгээд энэ дээр ярилцъя. Би одоо энэ дээр бас нэг тодорхой хэмжээний дөрвөн төрлийн контент бэлдсэн байгаа. Тэгээд энэ дээр хоёлоо ярилцаад явчих. За, эхний контент үз. Хорвоо ертөнц гайхамшгаар дүүрэн гэлцдэг. Яг л үүнийг нотлох мэт эрдэмтдийг хүртэл гайхшралд оруулахаар шинжил ухааны тун сонирхолтой баримтууд цөөнгүй бий. Үүний нэг нь бол ертөнцийн дөрвөн хүчний тэнцвэр гэх ойлголт бөгөөд тодруулбал манай ертөнцид таталцлын хүч, цахилгаан соронзон хүч, цөмийн сул харилцан үйлчлэх хүч, цөмийн хүчтэй харилцан үйлчлэх хүч гэх үндсэн дөрвөн хүч байх бөгөөд эдгээр нь маш нарийн уялдсан тохиргоотой байх агаад аль нэг хүч нь өчүүхэн төдий өөрчлөгдвөл амьдрал, матер, гариг эрхэс гээд бүхий л зүйлс оршин тогтнох ямар ч аргагүй болох байв. Үүнтэй яг адилаар манай нарны аймаг хоорондоо уялдсан маш нарийн тохиргоотой бөгөөд аль нэг гаригийн өгөгдөл хэмжээ өчүүхэн зөрсөн бол дэлхий дээр амьдрал оршин тогтнох ямар ч боломж байхгүй байх байсан юм. Мөн манай ертөнц микро түвшинд квант орон зайд маш нарийн супер тэгш химийн бүтэцтэй байдаг тухай яриа аль хэдийн гарах болсон бөгөөд эдгээр асуудал нь судалгааны түвшинд явагдаж байна. Үүнтэй холбоотойгоор математикийн гайхамшигтай жишээнүүдийг та бүхэндээ дурдъя. Түүний нэг нь Мандельбротын фракталын суурь томьёо юм. Z нь комплекс тоо, C нь тогтмол утга илэрхийлдэг бөгөөд энэхүү энгийн квадрат томьёоноос дахин дахин давтах хязгааргүй нарийн хээ гарч ирдэг нь гайхалтай. Байгаль дээр энэхүү фрактал үзэгдлийн олон жишээ байдгийн нэг бол цасан ширхэг бөгөөд яг л хэн нэгэн урласан мэт маш нарийн тэгш хэмтэй мөн нэмээд хээ ахин дахин давтагдан үргэлжлэх фрактал шинж чанартай юм. Мөн математикт алтан харьцаа хэмээх гайхалтай ойлголт байдаг бөгөөд Фибоначчийн тоон дараалал хэмээх анх амьтан үржүүлэгт хэрэглэж байсан математик болон алтан харьцааны тоо хоёр хоорондоо нарийн холбоотойг хүмүүс сүүлд ойлгож байгаль дээр маш их ажиглагддаг чухал ойлголт болохыг нээн илрүүлсэн юм. Өөрөөр хэлбэл алтан харьцаа гэдэг нь нэг бүхлийг хоёр хуваах бус 1618 гэсэн харьцаагаар хуваах бөгөөд энэ нь гайхалтай хэлбэр дүрс болон хээ дүрслэлийг харуулдаг. Байгаль дээр маш их ажиглагддаг гайхалтай тоон дүрслэл бөгөөд хүний бие өөрөө бүхэлдээ алтан харьцаа руу дөхдөг буюу хэдий чинээ 1618 гэсэн харьцаа руу дөхөх тусам тухайн хүн гоо үзэсгэлэнтэй харагддаг ажээ. Суут эрдэмтэн Леонардо да Винчи энэ тухай судалгаа хийж хүн бол байгаль дээрх хамгийн төгс бие бүтэцтэй бөгөөд гайхалтай математик хэмжээнд оршдог тухай зурж тооцоолж харуулсан юм. Харин Фибоначчийн тоон дарааллын хувьд өмнөх тоон дээрээ дараагийн тоо нэмэгдэж явдаг бөгөөд буцаагаад хуваахад алтан харьцаа руу дөхөх буюу тоо нэмэгдэх тусам хуваахад 1618 руу ойртдог байна. Амьдрал дээрх хэрэглээний хувьд Фибоначчийн тоон дараалал нь хүний биеийн эсийн хуваагдал, ургамал, хурдан, үр ашигтай ургах загвар, дизайн, зураг, архитектур болон санхүүгийн график зах зээлийн хөдөлгөөнд таамаглахад мөн алгоритм, хиймэл оюунд өсөлтийн загвар болгоход ашигладаг тун хэрэгтэй тоон дараалал байдаг юм. За, багш нэг ийм контент бэлдсэн байна. Тэгээд жоохон их математик ороод ойлгомжгүй болсон бол бас уучлаарай. Гэтэ яг үзэл багш их гоё. Тэгээд ер нь энэ мэдээллийг бэлдэж байхдаа би ер нь яг бодож байсан байхгүй. Хорвоо ертөнц чинь ер нь өөр ямар гайхалтай юм бэ те. Ямар их нууцлаг сонирхолтой юм байдаг юм бэ. Бид нар нөгөө хэтэрхий бас их орчин цагийн хүмүүс чинь нөгөө энгийн сэтгэдэг болчихож. Хэтэрхий энгийн, хэтэрхий өөр талтай сэтгээд байна. Тийм болохоор ингээд өшөө гоё гоё юм үзээсэй гэж би бодсон л даа. Тэгээд саний тэр ярьж байгаа тэр алтан харьцаа шүү дээ багшаа. Тэр их сонирхолтой байна. Би өөрөө ч бас нэг мэддэггүй л байсан л даа. Тэгээд яг уншаад яасан чинь аягүй сонирхолтой. Энэ чинь тэр Леонардо да Винчи гэдэг тэр эрдэмтэн бас зурж л байсан юм байна л даа. Тэр нэг юм хүний зураг байгаад би бас ойлгодоггүй байсан. Энэ чинь бас ийм юм байна багшаа. Одоо хүний гар гэхэд л одоо нэг хэмжээ байгаа шүү дээ. Тэнгүүд энийг яг энээс энэ хүртэл нь энэ хоёрын харьцаа чинь яг тэр 1600 хэдтэй байт юм байна. Ерөнхийдөө багцаалдаар л. Яг нэг тэгш хуваавал биш те. Ерөнхийдөө ингээд анзаарах юм бол эндээс энэ хүртэл арай урт байгаа шүү дээ. Тэнгүүд энэ мөч нь арай богино. Тэнгүүд гар хүртэл яг тэгдэг юм байна. Эндээс энэ хооронд арай их, эндээс арай бага. Ингээ яг налтай харьцаагаар нөгөө нэг одоо бүдүүшээр хүртэл 1.6 байхгүй гэж. Тийм. Аливаа юмыг нөгөө нэг яг дундуур нь хуваах биш 1.6 буюу нэг нь арай жоох ихтэй, нэг нь арай жоох юм бага. Энэ харьцаа чинь юм хамгийн төгс харьцаа болж байд юм байна л даа. Тэгээ яг бүр нарийнд бол тэр 1618 билүү те. Тэгээ энэ нүүр ч гэсэн яг тийм байна. Нүүрийг ингээд хуваангуут энэ хэсэг нь одоо яг ихэнх нь энэ хэсэг нь арай бага нь. За тэгээд ам чинь ингээ хуваа бүгд ингээд ийм алтай харьцаагаар явд юм. Тэгээд нэг би бүтэн борц гэсэн хуваахаар ингээд алтай харьцаанд явд юм байна лээ. Тэгээд тэр урт яг ингэж явд юм байна. Тийм ингэж хуваагаад нь хүүсээр нь үүсэх юм бол тий. Тэгэнгүүт хэдий чинээ тэр нөгөө 1618 руу дөхөх тусам хүн илүү царайлаг болж ирдэг. Бүр ингээд энэ чинь бүр тогтцсон тий. Тэгээ аягүй гайхчихсан байхаа. Пүүх бид нар чинь өөрсдөө тэр чигтээ математик юм байна. Гэ тэнгүүт тэр Fibonacci-гийн тоон дараалал энэ тэр гээд би бас ингээд сонирхож их гоё байна тий. Саний. Тэгээ тэр цасан ширхгийн тухай багш. Энэ цасан ширхгийг ингээд бүр үнэхээр гайхалтай тий. Хүмүүс минь ингээд би яг боддог байхгүй юу. Хорвоогийн тухай ингээд бодохдоо нэг цасан ширхгийг нэг харчаасай. Ямар нарийн хийцтэй тий. Тэр хэдэн мянган ширхэг байгаа шүү дээ тий. Тэг бүгдээрээ давтагддаггүй гэж байгаа шүү дээ. Давтагдшгүй. Тэр маш юм гоё тэгш юмтай тий. Тийм. Одоо хүний нулимс хүртэл талстууд нь одоо гашуудлын үеийн талстууд нь арай өөр, баярын нулимс чинь маш гоё. Яг нөгөө цасан ширхэг шиг гоё талстуудтай болох юм бол гашуудлынх нь арай нөгөө эвдэрсэн юм шиг янз янз байдаг байхгүй. Энэ бүгд цаанаа тийм хууль байдгийг илэрхийлж байгаа. Тэгэхээр энэ сая нөгөө яригдаад байгаа зүйл дээр таталцлын хууль гээд яриад штэ тий. Одоо дэлхий мэдээж таталцлын хуультай бид нар дэлхийд ингээд тогтон оршиж байгаа шүү дээ. Хэрвээ энэ байхгүй бол бид нар чинь бутраал энэ дэлхий бид нар байхгүй шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр энэ нэг таталцлын хуулиар молекулууд чинь бий болоод тий тэгээл ингээ биетүүд бий болоод байгаа шүү дээ. Тэгэхээр энэ оршихуй ертөнцийг ингээд тогтоож байгаа нэг асар их хүч байгаа нь ингээд батлагдаад байгаа байхгүй юу? Тэ? Одоо ингээд тэр молекулууд яагаад ингээд тогтож байгаа вэ? Энэ чинь өөрөө тийм хуультай байгаад байгаа тий. Тэгэхээр нейтрон, протон гэж байгаа шүү дээ. Тэр нь одоо ингээд бас ингээд байгаа нь өөрөө тийм татах тийм нөгөө юутай тогтоох тийм хүчтэй. Энэ нь биш тэ нөгөө ядро болж явагддаг байхгүй юу? Аливаа юм чинь ядрот тий. Энэ нь нөгөө яригдаад идэг жинхэнэ нөгөө энэ энерги сүнс нь байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ нь бол бүх оршихуй ертөнц дээр байдаг. Хүний бие тэр чигтээ тий. Матери бүгд байгаа. Би нэг багшийн нэг яриаг ингээд одоо ингээд бодоход ойлгоод байгаа байхгүй юу? Манай багш ингэж хэлж ийсэн. Зөвхөн хүн л ухамсартай юм уу гэж хэлэхэд бид нар эхэндээ тийм гэж хариулна штэ. Энэ юу юм гэхээр энэ бол амьгүй ухамсаргүй гэж хэлж ийсэн байхгүй. Тэгэхээр манай багш ингэж хэлж ийсэн. Хүн одоо бидний далд ухамсар байгаа штэ. Бидний далд тэр одоо молекулуудыг ингээ хөдөлгөөд байгаа байхгүй. Бүгдийг зохицуулаад тийм бидний энэ мэдрэлийн системдээ ингээ удирдагдаад тэрэн шиг саяны ухамсаргүйгээр ухамсартай байгаад байгаа байхгүй. Бүх матери чинь тийм. А тэр байхгүй бол оршин тогтнох боломжтой. Тэгэхээр цаана нэг удирдаад идэх тийм хүч байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр манай бүр ингээд багш ингэж хэлж ийсэн. Хүн тэгээ өөрийн далд ухамсартай. А тэгээ материйн далд ухамсарт гарах бүрэн боломжтой байдаг гэсэн гэж хэлж ийсэн байхгүй юу. Тийм. Тэгээд зүгээр ингээд та нар энийг ингээд матери ухамсаргүй гэж бодож байгаа бол үгүй шүү. Бүх хүн төрөлхтөн нэг нэгэнтэй далд ухамсараар ингээд холбоотой байд юм аа гэд тэр үед чинь бас коронагийн үе ч байсан. Тэгээд коронаг бас жишээ татчихсан байхгүй юу. Энэ корона яагаад энэ оршихуйд ингээд ирж байгаа вэ? Энэ чинь учир шалтгаантай юм аа. Хүн төрөлхтөн нь бүгдээрээ далд ухамсараараа нэг нэгэндээ холбоотой байгаа учраас нэг зүйл явагдаад байгаа гэд тэрийг тайлбарлаж ирсэн. Тийм. Тэгэхээр ер нь бол тийм оршихуйд тийм. Нэгдмэл нийлмэл нэг тийм хүч байдаг гэдэг нь үнэн байхгүй юу? Вау, би бүр нөгөө нэг багш яг нөгөө нэг бидний хамт ухамсар гүйн хоорондоо холбоотой гэдэг нэг сонсч ирсэн. Хамтын ухамсар гүй гээл те. Энэ талаар бас мэдээлэл хоёлаа гарна те. Гэхдээ ингээд үнэхээр материтай яг юм бас ухамсар гүйгээр холбогддог гэж бас анх удаа сонсож байгаа. Тэгээ би бас энийг яг энэтэй холбоотой мэдээлэл байгаа шүү багш одоо. Тийм үү. Би дахиад ярина за тийм бас сонирхолтой мэдээлэл байгаа. Энийг одоо ингээд эрдэмтэд ч гэсэн ингээд батлаад нотлоод явж байгаа. Тэгээ өөрийнхөө манай багш яг батлаад байгаа гэхээр өөрийнхөө практикаараа батлаад байгаа байхгүй юу? Үзээд үнэн байд юм байна гэд. А тэгээд сүүлийн үеийн эрдэмтэд бас нөгөө Диспензагийн подкастн дээр тэр чинь угаасаа тийм системтэй. Гэтэл тэрийг одоо үзэгчдэд товчхон тайлбарлахад нөгөө тэр робот ч нөгөө юм биш багш. Ийшээ эргэх магадлалтай, ийшээ эргэх магадлалтай рандом эргэдэг нөгөө нэг хамаагүй эргэдэг. Гэхдээ нийт ингээд нөгөө нэг хувиар нь үзэх юм бол яг 50% магадлалтай эргэдэг юм байна. Тэгсэн чинь тэрийг яг эрдэмтэд судлангуутаа нөгөө дэгдээхэй оруулсан байгаа. Тэнгүүт дэгдээхэй чинь нэг анх харсан зүйлийгээ ээж гэж боддог юм байна л да. Тэ тэнгүүт нөгөө ийшээ ч нэг эргээл ийшээ ч нэг эргэнгүүт дэгдээхэнүүд нь дагаад яваадсан юм байна л да. Тэгэнгүүт нь дэгдээхэнүүдийн нэг бууланд нь ингээд хашсан юм байна. Тэгсэн чинь нөгөө робот чинь ингээд ингээл хоёр тишээл ингээд яваад байгаа шүү дээ. Тэгэхэд арай илүүтэй ингээд эргэсээр байгаа дэгдээхэй рүү татагдаад ойртсон гэж байгаа байхгүй тийм. Тий. Тэнгүүт энэ дээр ингээд айгүй гайхаад дэгдээхэнүүдийн ингээд магадгүй нэг тийм татах хүч ч юм уу оюун санаа ч юм уу хүсэл ч юм уу тий. Яаж энэ роботод ямар ч нэг хэмжээгээр нөлөөлсөн бэ ингээд айгүй гайхаж ингэж хүлээж авсан юм билээ. Хэд хэд давтаж үзээд гайхшраад ингээд. Тий. Тэгэхээр сонин судалгаа лээ бас. тий. Харин тий нөгөө бид нар ингээд бодоод байгаа байхгүй юу? Би л ингээ ухамсартай, би л боддог. Бүх юмыг ингээ ил ухамсараараа шийдэх юм шиг л манайхан чинь хянах гал санаа зовоол яваад байгаа шүү дээ. Гэтэл тийм биш юм билээ. Тийм биш. Тэр нэг эд зүйлс нөлөөлсөн байгаа байхгүй тий. Нөлөөлдөг нөлөөлийн хууль бол асар их байд юм билээ. Тэр үед тэр одоо амьгүй гэж бодож байгаа зүйлүүд чинь өөрөө бас тийм учиртай юм бэл шүү дээ. Тэгэхээр ерөөсөө гайхалтай байгаа биз. Гайхалтай. Тэгэд би яг эхний энэ контентоор би ингээд үзэж байгаа хүмүүст юу гэж зөвлөхийг айгүй нөлөөлөхийг хүссэн бэ гэхлээр одоо ингээд багш ийм болчих орчин цагт нэг ийм хүмүүс аймар уйтгартай амьдардаг болчих. Би ч гэсэн өмнө бас яг тийм байсан байхгүй. Тэнгүүд одоо миний амьдрал ингээд нэг дараагийн түвшинд орсон чинь вау бүр ингээд шал өөр тэ нүд нээгдэж байгаа. Тэнгүүд би хүмүүсийг ингээд тэр нэг юм уйтгартай амьдралаас гараасаа гэж айгүй хүсэж байгаа. Яг тэгэхээр нөгөө нэг шинжлэх ухаан ингээд бид нар чинь нэг юм аймар хязгаарлагдсан болчихсон юм байна. Оо шинжлэх ухаан л үнэн. Шинжлэх ухаанаас бусд нь бол худлаа гэд бодчихдог. Тэнгүүд шинжлэх ухаан чинь өөрөө аймар хязгаарлагдмал одоо судалж явж байгаа зүйл айгүй их те судлагдаагүй байгаа зүйл айгүй их. Тэгээ зөвхөн нөгөө логик хүрээнд явагддаг. Дандаа анализ хийдэг те давтан шинжилгээ мэлгээ ингээд. Тэнгүүд логикийн хүрээнээс бас давцсан юмнууд энэ хорвоо дээр асар их байна багш. За тэгээд судлагдаагүй болон судлагдаж яваа маш их мэдээлэл сонирхон ачаанууд байна. Тэнгүүд шинжлэх ухаан л үнэн гэх юм бол нэр үнэхээр хүнийг хязгаарлагдмал болгоч чинь үнэхээр уйтгартай болгож чинь. Тэнгүүд нөгөө талаар бас багшаа нэг юм байгаад байгаа. Бид нар ч нэг энэ нийл ухамсараараа ер нь энэ ухамсараараа нэг юм загвар дизайн үүсгэл явчихдаг юм байна. Тэнгүүд энэ маань нэг юм орчин цаг одоо капитализм ч гэдэг юм уу те багшаа. Маркетинг ч гэдэг юм уу. Тэгээд нэг юм тухайн үеийнхаа нэг юм юунд орчдөг юм байна. Хүрээнээс хальдаггүй. Тэнгүүд далд ухамсар болохоор ингээд нөгөө нэг маш олон мянган жилийн ийм дата дотор нь явж идэг болохоор нөгөө яг үнэнийг хардаг гэж би сонсч байсан байхгүй. Далд ухамсар яг үнэнийг хардаг. Үнэнийг мэдэрч идэг нөгөө бидний сонсохгүй дуу те сонсохгүй авиа гэдэг нарийн шинийн бүх юмыг ингээд мэдэрч идэг. Мэдэрдэг. Одоо энийг ингээд энгийнээр үзэж байгаа хүмүүсээ тайлбарлах юм бол нөгөө юу юм бэ л дээ. Орчин цагийн хүний хүсэл магадгүй нөгөө нэг аз жаргал гэж бодонгуут нэг гоё Lamborghini те нэг гоё хаус ч гэдэг юм уу ингээд байж болно. Тэгвэл энэ бол яг орчин цагийнханд нөгөө нэг юм үзэл суртал юм байна. А жинхэнэ далд ухамсарын нөгөө нэг тайвшрал аз жаргал гэдэг нь бол нөгөө сайхан байгаль тий өөр юм яригддаг. Тий өөр юм яригддаг байхгүй юу. Одоо бид энэ бол тэгээ одоо хараа бид нар яг энэ цаг хугацаанд амьдраад байгаа болохоор бидний хувьд юу тренд гэд маркетингийг маш их хүчтэй явуулж бид нар нөлөөлөх гэж оролдож байгаа тэр зүйл л гоё санагдаж байгаа шүү дээ. А гэтэл өмнөх үеийн хүмүүс тэр зүйл байхгүй байсан шүү дээ. Одоо жишээ нь тий дандаа морьтойгоо яваад тэд нар яасан аз жаргалгүй байсан юм уу? Үгүй шүү дээ тий. Тэр хүмүүсийн өөрийнх нь цаг үед нь байгаа хамгийн гоё тренд нь тэд нар ингээд гоё л байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ ерөөсөө нөгөө хязгаарлагдмал ерөөсөө бид нар ингээд хязгаарлагдмал бодоод байгаа. Яг үнэндээ биш үү хүн аз жаргалыг материас олдоггүй. Энэ ертөнцид болж байгаа процессээс тий. Хүн өөрөө энэ ертөнцид оршин тогтнож байгаа тий. Дотроос тэр мөн чанарыг ойлгосноороо. Утга учирыг ингээд дотроо тайлагдсанаар ерөнхийдөө амар амгалан болдог юм байна. Тийм. Түүнээс яг одоо тэрийг л яг үнэндээ ингээд андуурагдлаасаа болоод өнөөдөр ингээд маш олон харамсалтай зүйлүүд болдог байхгүй жишээ нэг нэгнээ зодох ч юм уу, тэг янз бүрийн юм одоо нийгэм дээр үүсээд байна шүү дээ. Тэр матер ч юм уу, тэр нэг бидний бодолд байгаа нэг албан тушаал ч юм уу, нэг амжилтанд хүрж ижил яг тэр үедээ л тэ бүх зүйл болох юм шиг л нэг энэ бол зүгээр л андуурагдал эл ухамсрын түвшинд л бид нар ингээд нэрээ явагдаад байна. Хэрвээ далд ухамсрын түвшинд энэнийхээ гүнийг ингээ ойлгох юм бол шал өөр түвшин рүү очдог байхгүй юу. Одоо жишээ нь арай өөр яг нөгөө дээд жоохон хүсэл нь арай дээд түвшнийх байдаг. Материтай ерөөсөө холбоогүй болоо явчихдаг байхгүй юу. Тийм. Яг үнэн. Далд ухамсрын тэр дотор нь яг нэг үнэн байждаг тий. Ер нь бол тэр нөгөө цаг хугацаа тухайн трендээс хамаарахгүй тий. Яг жинхэнэ нөгөө одоо нөгөө бидний дотоод гэрэл сургалтын дээр гүний хүсэл тодорхойлох техник байгаа шүү. Тэрийг ингээ гаргаад ирэхээр ерөөсөө материтай холбоогүй гардаг байхгүй юу? Дандаа өөр байдаг тий. Өөр байдаг. Өөр түвшнийх. Чи өөрийнхөө тодорхойлж үзсэн үү? Үзсэн. Материтай холбоотой байсан уу? Ямар ч материйг шалтгаан болгож авсан чинь ямар ч материтай холбоогүй гарч ирдэг. Тэгэхээр тэр бол өөр түвшний өөр тийм дээд түвшний ухамсрын тийм сэтгүү яваад байдаг. Тэр техник бол багш үнэхээр гоё техник шүү. Би бүр тэр техник хэрэглээд вау, миний дотор ийм гоё хүсэл байгаа юм байна гэдгийг би айгүй мэдэрсэн. Тэр бол үнэхээр тэр хүслийг ингээд хүн мэдрэхээр яг энэ материд байгаа зүйлүүд чухал биш юм гэдгийг тухайн үед ухаарч ойлгодог байхгүй. За тэрийг хүмүүс хэзээ нэгэн үзээсэй гэж бодсон. Тэр үнэхээр гоё техник. Би бас хамаагүй сургалтын нууц болохороос ярьж болохгүй юм л да. Үнэхээр сонирхолтой. Тэр үнэхээр санаанд оромгүй ингээд ингэж явсаар байгаад яг эцсийн сүнсний ч юм уу нэг те дотоод хүсэл гарч ирдэг. Үнэхээр сонирхолтой. Тэгээд яг энэ мессежээр ингээд энд хэлэх гэсэн. Тэгээд хэтэрхий битгий хүмүүс маань уйтгартай амьдраасай энэ орчин цагт одоо судалж мэдэх асар их юм байна. Тэ оршихуй бол өөрөө бүр асар уудам юм байна. Асар нууцлаг юм байна. Би тэр нөгөө Валерий Синельниковын номыг бас нэг хальт харсан байхгүй. Тэн дээр яг байсан. Оршихуй бол маш нууцлаг, маш их сонирхолтой юм байгаа тэ. Та бидний мэдэхгүй асар их баялаг эрдэнэс нууц тэ байгаа. Тийм болохоор ингэж амьдралыг битгий уйтгартай хараарай гэд. Гайхалтай. Одоо би нэг юм хэлэх үү. Муу хүн гэж байдаггүй байхгүй юу? Бүх хүмүүсийн сүнсний түвшинд бүгд гайхамшигтай. Бүгд одоо миний энэ матер, миний оюун ухаан бүгд. Тэгэхээр чиний энэ дотоод сүнслэг мөн чанар чинь тэнцүү энэ оршихуйн хамгийн сайн сайхан та тэнцэх хэмжээтэй байгаад байгаа байхгүй юу? Тэрийг би өөрөө л ингээд хязгаарласан байдаг. Тэрийг тайлах хэрэгтэй. Тайлбал үнэхээр хүсвэл гайхалтай бүх юм авч чаддаг хүн. Гайхалтай хаалга нээгддэг тий. Нэгдэнэ. Одоо авч чадна, оршихуй өөрөө ингээд. Ер нь шүү дээ. Оршихуй өөрөө өгдөг байхгүй юу? Яг үнэн. Өгөхөд үргэлж бэлэн гэдэг байгаа тий. Үргэлж өгч байдаг. Харин бид нар авдаггүй байхгүй юу? Хүн болгон өөрийнх нь нөгөө савандаа кармандаа тохируулж авдаг. Саваа бэлдээгүй гэж байгаа тий. Бэлдээгүй жишээ нь авч чаддаггүй. Авдаггүй, өөрөө авдаггүй. Түүнээс оршихуй хатуу, нийгэм хатуутай биш юм билээ. Хүн өөрөө авдаггүй юм билээ шүү дээ. Ер нь. Бүр яг үнэн. Би бүр энийг маш ойлгосон. Аа. Энийг бол маш их Тэгэхээр хүмүүс ойлгосоо гэж хүсэж байна. Энийг хүн яаж ойлгодог вэ гэхээр энийг нэмээд хэлчихье. Завгүй амьдрал, тэмцлийн амьдрал энэ зүйлээр олдоггүй юм билээ шүү дээ. Амсхийгээд дотогшоо өнгийж тэ яг тэр одоо мэдрэмжүүдээ чагнах хэрэгтэй юм билээ. Жишээлбэл тэ уйтгар гуниг гэж сая хэлсэн шүү дээ. Яагаад уйтгарлаж гуниглаад байгаа юм бэ? Шалтгаан нь гаднах матер ертөнц дээр байдаггүй байхгүй юу? Уйтгар гунигийг дотроо ойлгож ухаарах хэрэгтэй. Жинхэнэндээ болохоор уйтгар гуниг чинь дотоод сүнснээс чинь гарч ирж байна. Тэрний яг хүсээд байгаа тэр түвшин, хүсээд байгаа зүйл нь хязгаарлагдмал би авч чадахгүй байгаа болохоор тэр гунигладаг байхгүй юу? Зүрх сэтгэлээсээ тий. Тэгэхээр тэрийгээ өнгийж ойлгож тэрийг хязгаарлаж байгаа, тэрний уйтгарыг үүсгээд байгаа тэр программуудыг тайлаад өгчихөөр үнэхээр энэ оршихуй ертөнц чинь уужим гайхалтай гэдгийг мэдрээд гэл. Нээгдээд ирдэг байхгүй юу? Юм уйтгарахгүй нэг. Ерөөсөө бүх зүйл утга учиртай санагдаад байдаг. Өдөр ингээд хүйтэн байсан ч гоё санагдаад, цонхоор харсан ч гоё санагдаад. Ерөөсөө нөгөө хүүхэд чинь бүх юм сонирхолтой санагддаг шүү дээ хүүхдүүд те. Яг ерөнхийдөө тийм хэмжээний Яг дээшилдэг хүний дотоод байдал. Энийг л би бүр ойлгосоо гэж маш их сүүлд бодоод хүсээд байна. Бүр үнэхээр энэ хүмүүс маань энийг хүлээгээ авчаасай. Тийм. Яагаад гэвэл би өөрөө аймар уйтгартай амьдралтай байсан. Тэгээд тэрнээсээ болоод би ингэ түгших эмгэгтэй болчихсон шүү дээ. Тийм түгших эмгэг над байсан бол одоо ингээд хорвоог өөр нүдээр хараад хаалга нээгдээд ирсэн чинь юун түгших вэ? Бүр асар их сонирхолтой юм байна. Хийх юм асар их байна те. Бүр сонирхох, гайхах. Вау. Шал өөр түвшинд. Одоо уйтгар гуниг жишээ нь цээжин дээр чинь давчдаад байвал энэ уйтгар гуниг чинь цээжийг өвдгөдөг байхгүй юу? Биеинд нөлөөлөхдөө. Цээж өвдөнө давчдана. Хүнд оргиж идэг, зүрх дэлсэх, нойргүйдэлд орох тий. За энэ шинж тэмдгийг одоо тайлах ёстой. Гаргах ёстой биеэсээ. Энэ бол асар их энерги өөр чинь энэ оршихуйд ирсэн жинхэнэ мөн чанарыг дарангуйлагч энерги байхгүй юу? Тэгэхээр энийг хүн яагаад гаргадаггүй гэхээр бусад юу гэх бол тий бусад хүмүүс юу гэж хүлээж авах бол юу гэж бодох бол гэх мэтчлэн иймэрхүү л нэг хязгаарлагдмал итгэл үнэмшлүүд бол асар их дарангуйлдаг. Тэгэхээр энэ тэнцвэрийг олж дотроо ойлголтыг авах ёстой. Тэр үед энэ тайлагдана. Окей. Тэгээд би багшийн саяны контентыг бэлдэж явах хугацаанд нэр нь математикийг судалсан чинь бараг юу математик чинь өөрөө нүүл гайхамшиг юм байна. Уг нь бол. Тэгээд бид нарт чинь нөгөө нэг бага байхад яагаад ч тэгээ заасан те нэг юм гуйтгартай шиг заасан. Яг математик болгоны ард гайхамшиг. Бүр ерөөс математик чинь өөр бараг ингээд хорвоо өөр гайхамшиг гэдэг үг нь хэлээд байгаа байхгүй. Тэнгүүд энийг ингээд мэдэхгүй нэгэн зориудаар ч юм уу нууцсан те ахиусаа ойлгоогүй ч юм байсан. Тэгээд хорвоо ямар гайхамшигтай гэдэг нь математикээс бас ингээд олж харж болох юм билээ. Би энэ сонирхохдоо бас аягүй гайхсан өөрөө бараг математик судалдаг ч юм билээ гэж бодох шиг те. Би ч үүний тийм аймар математик биш л те. Гэхдээ аягүй гайхалтай тийм мэдээллүүд асар их байлаа. Яг ингээд сонссон чинь сүүлдээ. Би бүр хамгийн нөгөө нэг за яг математикаас гадна багшаа нөгөө нэг бас нэг юм байт юм байна. Ургамал ногоо байдаг штэ. Тэр бас аягүй сонин. Аливаа нэг ургамал нөгөө нэг хүний эрхтэнтэй төстэй. Тэгээ тийм байхаар яг тэр эрхтэнтэйсээ сонин. Одоо помидор гэхэд ингээд зүсээд үзэхээр нөгөө зүрхний хавхлагатай адилхан байдаг гэдэг чинь. Тэнгүүд помидор зүрхэн сайн. Тэнгүүд одоо нөгөө чихэр төмстэй. Тэр болохоор нөгөө хүний нөгөө нойр булчирхайтай адилхан гэдэг бол юутай ч билээ те. Тэнгүүд тэрэнд нь сайн. Тэгээ нөгөө нэг хушиг болохоор тархины юутай адилхан байдаг шүү дээ. Тэнгүүд тархинд сайн ингээд тэгээ ингээд юм болгон ингээд хорвоо дээр байгаа юм болгон ингээд символ дохио өгөөд байгаа байхгүй юу. Энэ ингээд хорвоо гайхамшигтай байгаа шүү гэдэг дохиог өгөөд байхад л бид нар нэг юм муухай те гваа галаг юм те. Тийм. Тэгэхээр энд одоо би нэмээд дахиад нэг юм хэлчихье. Энэ оршихуй ертөнцид биш үү те. Тогтоон барьж идэг тийм нэг их хүч байдаг байхгүй юу? Байгаа. Их хүч байгаа. Тэгэхээр бид нар тий энийг хүн төрөлхтөн бүгд мэдэрдэг. Төрмөл бид нарт тийм мэдрэмж байгаа. Тий. Тэр мэдрэмж байгаа болохоор өнөөдөр хүн өөр өөрийнхоороо шашин шүтлэгтэй, өөр өөрийнхоороо ингээд тий шүтлэг бий болгодог шүү дээ. Тэгэхээр энэ цаана зөн совингороо мэдээлэл тархинд ирээд байгаа байхгүй юу. Тэгэхээр байгаа. Одоо ингээд батлагдаад байгаа. Бас тий шинжлэх ухаан чинь ер нь бол ойлгож эхэлж байгаа. Үнэхээр гайхалтай. Тий. Тэгэхээр нэг гайхамшиг хайх эрлээ битгий зогсоосой л гэж хүмүүст хэлмээр байгаа. Цааш нэгдэх хаалга зөндөө байна манайхаан зүгээр нэр. Хэвээ тэгээ юу гэж хэлмээр юм бэ? Тэ come on зүгээр маш их юм байна нэр шүү. Тэгэхээр ингээд тийшээ ороосоо яваасай өөрийнхөө ингээд level ийг ихэсгээсэй те. Таны гайхалтай бүр ингээд нууцлаг ертөнц хүлээж байгаа гэж хэлмээр байна. За тэгээд нэг мэдээлэлүүд байгаа болохоор чи тэрийг үзчихэд ер нь хоёлоо сүүлд нь тухтай ингээд гоё ярья. Аа за. Тийм. За дараагийн контент хоёлоо үзье. Энэ бол нэг хүний бие бүтцтэй холбоотой нэг контент байгаа. Тэгээ энийг хоёлоо харчаад тэрэн дээр бас ярилцъя гэж бодож байна. За тэгье. Хүний бие махбодын эд эс бол дотроо маш их үйл явц, ажил хөдөлмөр өрнүүлсэн гайхамшигт нэг тусдаа ертөнц юм. Энэ талын маш олон судалгаа байдаг бөгөөд та хаанаас ч энэ мэдээллүүдийг олоод уншиж болно. Эдгээр судалгааны ажлууд дундаас эерэг үгийг давтамжтай сонсоход хүний бие махбод ялангуяа эсийн түвшинд ямар өөрчлөлт гардаг вэ гэх туршилтууд нь тун сонирхолтой юм. Хүнд эерэг, сайхан үгийг тусгай давтамжтай хэлэхэд тархи хүлээн авч өөрийгөө аюулгүй, тухтай бүсэд байгаагаар мэдэрч цаашлаад аз жаргалтай байна гэсэн дохиог хүлээн авч допамин, серотонин, окситоцин гэх мэт стрессийг дарж нөхөн сэргээлтийг эсийн түвшинд асааж өгдөг даавруудыг ялгаруулж хүний бүхий л эд эсийг эдгэрэх горим руу оруулж үрэвсэл багасаж, дархлаа сайжирч бүхий л нөхөн төлжилт идэвхжиж эхэлдэг байна. Түүнчлэн хүний бие дотор өрнөдөг сонирхолтой зарим үйл явдлууд яг л адал явдалт кино шиг өрнөдөг бөгөөд үүний нэг жишээ нь дархлааны эсүүдийн бактери болон вирусын эсрэг хийх тэмцэл юм. Хүний бие рүү гаднаас орж ирсэн вирус эс рүү нэвтрэхийн тулд тусгай код мэт уургийн бүтцийг ашиглаж нэвтлэн орж өвчлүүлдэг. Энэ үед эсээс тусламж өгсөн дохио тарах бөгөөд дархлааны эс очиж устгахыг эрмэлздэг. Хэрэв ямар нэгэн байдлаар аюултай хүчирхэг вирус байх юм бол дархлааны туслах эсүүд шинж чанарыг нь илтгэх уургийн кодуудыг хуулж аван зугтаж тунгалгын системд очин таниулах бөгөөд тэнд дараагийн түвшинд тэмцэх алуурчин ТС хэмээх хүчирхэг дархлааны цэргүүд үйлдвэрлэгдэн гарч очин тэмцэлддэг. Энэ мэтчлэн өвчний эсрэг тагнуул болон дайралт, хууралт гэх мэт маш их тэмцэл өрнөж байдгийг та орчин цагийн олон төрлийн баримтат кинонуудаас үзэж болно. Эцэст нь хэлэхэд хүний бие тэр чигтээ болон эсийн түвшинд маш ухаалаг бүтэц системтэй байдаг юм. За, саяны контент бол бас нэлээд сонирхолтой, бас судлаад үзээд явж байхад бүр гайхшрах зүйл байсан багш. Ваа, бүр бүтэн дайн тулаан юм уу аашин те. Тэр алуурчин TSM чинь ямар сүртэй гарч ирд юм бүр ёо, бүр үнэн тэмцэлтэй юм билээ. Тагнуул магнуул бүр юу болоод байгаа юм бэ те. Манусын дотор чи бүр ингээд яг л нэг ертөнц юм билээ. Тийм шүү дээ. Үнэхээр Гайхамшигтай ертөнц байхгүй юу? Одоо чиний яриад байгаа тэр Т лимфоцит байхгүй юу? Тийм. Үнэхээр Вау тий. гайхалтай. Дархлааны систем чинь өөрөө яг нөгөө дайны цэргүүд шиг л ажилладаг байхгүй юу? Нэг нь нөгөө тагнуулч шиг очоод гаднаас орж ирсэн тэр бактери вирусуудыг те тэр мэдээллийг авдаг байхгүй. Тэгээд зөөвөрлөдөг. Тийм тий. Тий. Одоо нөгөө нэг системийг нөгөөдүүлд нь бүгдэн дээр нь ингээд суулгаж өгдөг шүү дээ одоо компьютер дээр те. тий мэдээлэл зөөдөг тий. Мэдээлэл хуулдаг тий. Тэгж хуулбарлаад бүх одоо дархлаануудад ингээд зөөхөд тэрийг ой санамжийг өгдөг байхгүй юу. Одоо энэ гаднаас орж ирсэн энэ бактери чинь хэлбэр хэмжээний юм байна, бүрхүүл нь ийм байна гэдэг мэдээллийг нөгөөдүүлдээ зөөх жишээ нь ийм гайхалтай. Одоо яг нөгөө цэрэг шиг л байдаг байхгүй юу. Тэгээд би бүр яг уцаа хүний биеийн эд эс бол ерөөсөө мэдээлэл дээр суурилдаг. Мэдээлэл одоо мэдээллийн 900 ингээд ярьдаг шүү дээ. Тэр шиг ингээд масар их тийм мэдээлэл кодоор ингээд харьцдаг юм. Сонин хэсэг тийм л. Одоо нөгөө би яг санаж байгаа байхгүй юу одоо. Би өөрөө гайхаж байсан. Энийг би хоёр дахь курст байхдаа гайхаж байсан. Ангаах тий оюутан байсан ш. Тэр үед би хоёр дахь курст байхдаа молекул биологи гэдэг хичээл ордог гэсэн байхгүй юу. Молекул биологийн хичээлд юу ордог вэ гэхээр угаасаа нөгөө молекулын түвшинд үздэг. Эсийг бүр дотор нь задлаад молекулын түвшинд үзэж байгаа шүү. Тэгэхээр нөгөө эс дотроо хүний биеэсээ тусдаа бас эс дотроо нэг ертөнц явагдаад байдаг за юу. Бас. Тий, молекулууд нөгөө юмнуудыг ингээд электронуудыг ч юм уу ингээд зөөгөөд байдаг байхгүй нэг нэгэндээ. Тэгээд тэр зөөж байгаа байдлууд нь за юу. Айгүй гайхалтай. Ерөөсөө нэг нэгэндээ мөргөлдөхгүй. Яг өөрсдийнхөө хийх ажлаа л хийдэг. Хэзээ ч мөргөлдөөн тэр дотор замбраагүй нэг ширхэг юм байдаггүй. Тэгээ манай багш нар нөгөө гайхаж ирдэг байсан. Бид нар мэдээж тэр үед шинжлэх ухааны тий хүрээ нь өөрөө бүтцийг судалж байгаа, үйл ажиллагааг нь судалж байгаа. Харин яаж гэдгийг тайлбарлаж чаддаггүй. Тайлбарладаггүй тий. Тайлбарладаггүй. Тэгээд манай тэр молекул биологийн багш чинь өөрөө том доктор хүн байгаа. Байгаа шүү дээ тий. Тэр хүн лекц уншиж байгаа. Гэхдээ харин ингэж хэлж ирсэн байхгүй. Хүн одоо ингээд бид нар ингээд тархинд ингээд захирагдаад бодоод ингээд хийгээд харьцаад явж байгаа. Харин эд нар одоо яаж ингэж гайхалтай нэг нэгэнтэйгээ ингээд зохицож яг өөрсдийнхөө үүргээ биелүүлж явж байгаа юм бол энд одоо ямар ухамсар байгаа юм бол гээд өөрөө гайхаж тэгж хэлдэг байсан. Тэгэхээр энэ нөгөө чиний яриад байгаа нэг мэдээлэл гэдэг чинь үнэн байхгүй. Энэ оршихуй ертөнцийг тий барьж байдаг асар тийм их хүч байдаг нь үнэн. Яагаад гэвэл тэр эсийн доторх үйл ажиллагаа чинь асар том нөгөө юу шиг одоо ингээд одоо юу гэх юм байгууллага шиг одоо тий юм үйлдвэрлэж байдаг нэг нь боловсруулж байдаг нэг нь гадагшлуулж байдаг гэх мэтчлэн. Тэгээд эс нь ингээд хуваагдаж байдаг гэх мэтчилэн үнэхээр гайхалтай байхгүй юу. Тий, тэгэхээр хүний одоо бид нар хэд ингээ материйн түвшинд сэтгээд энэ бол хязгаарлагдмал. Тий. Ер нь бол энэ оршихуй ертөнц хязгааргүй. Миний ухамсараас давсан гайхалтай ухамсар, гайхалтай тийм түвшин байдаг. Тэгэхээр миний ухамсар өөрөө хязгаарлагдмал болчихж байгаа байхгүй юу? Яг үнэндээ тэр гайхамшигыг ойлгохын тулд хүн дотогшоо өнгийнө гэхээс биш юм судлаад судлаад тархи хүрэхгүй юм билээ. Тэр үнэхээр миний одоо хүн төрөлхтний тархины потенциал нь хүрэх нь өөрөө бас хязгаарлагдмал юм шиг байгаа. Тийм. Би яг нэг сонсч ирсэн юм багш. Ер нь эсэн дотор бас нэг ертөнц өрнөдөг гэх тээ. Энэ талаар бас дараагийн удаа энэ контент хийнэ бас тий. Эс чинь өөрөө маш том тийм бас байгууламж юм байл шүү дээ. Маш гайхалтай гэдэг байхгүй. Тэр YouTube дээр ингээ хүмүүс үзэж болно л доо. Ерөөсөө өөр өөрсдийн үүргээ л гүйцэтгээд байдаг. Тэр дотор замбраагүй нэг ч зүйл байхгүй. Гайхалтай. Үнэхээр гайхалтай байдаг шүү дээ. Энэ харин юунд удирдагдаад байгаа юм бэ? Энэ эс чинь одоо ингээ дархлааны эс чинь за одоо нэг мэдрэлийн юу ч юм уу те одоо тэр судсаар холбогдоогүй тусдаагүй гээд байгаа байхгүй юу тий. Тэгэхээр мэдээлэл дээр суурилж байгааз. Тийм. За дараагийн контент хоёлоо үзье. Энийг хоёлоо харчаад тэрэн дээр бас ярилцъя гэж бодож байна. За тэгье. Бидний тархины неокортекс хэсэг харьцангуй сүүлд үүсэж хөгжсөн бөгөөд хэл яриа, бичиг үсгийн чадвар энэ хэсэгт байрладаг юм. Ер нь хүний үүслийн хөгжлийн түүхээс харахад хэл ярианы чадвар нэлээд хожуу үүссэн тул тархины гол хэсэгт байрлах лимбик систем нь олон сая жилийн турш бүрэлдэх явцдаа орчны дүрс, нөхцөл байдлыг уншин үүссэн бүрэлдэн тогтсон байдаг. Тиймээс бидний далд ухамсар нь өөрийгөө илэрхийлэхдээ үгийг бага ашигладаг бөгөөд дүрс болон дүрүүд, далд утгатай билэг тэмдэг болон зүүдээр өөрийгөө илэрхийлж байдаг тухай алдартай сэтгэл зүйч Карл Густав Юнг маш нарийвчлан судалсан байдаг. Эрдэмтэн Юнгийн хувьд хамтын ухамсаргүйн архетип гэдэг чухал ойлголтыг гаргаж ирсэн бөгөөд дэлхийн өнцөг булан бүрт байдаг ард түмний үлгэр домгийг шинжилэн үзэхэд өөр хоорондоо яг л адилхан болон төстэй олон утга дүрүүдийг агуулж байсан байна. Жишээ нь духан дундаа нэг нүдтэй хүн гэдэг нь белэгдлийн хувьд ижил буюу бэлгийн мэлмий дотоод хараа гэсэн утга илэрхийлдэг байна. Харин арслан гэвэл хаан, удирдагч, дотоод сэтгэлийн тэнцвэр, луу нь өнгө төрх шинж тэмдгээсээ хамаарч дотоод айдас, эсвэл бэлгийн энерги, тэнгэрлэг хүч гэх мэт олон утгыг агуулдаг байна. Хамгийн сонирхолтой нь аливаа дүрс, бэлэгдэл дүрүүдийг хүний далд ухамсар, хэл соёл иргэншлээс үл хамааран яг адилхан маш сайн уншиж чаддаг бөгөөд өөрийгөө илэрхийлэхдээ ч эдгээр символуудыг ашиглан илэрхийлдэг тухай Юнг маш их судалгааны ажил хийж ном тохиомлуудыг хэвлүүлсэн юм. Түүнийхээр хүн төрөлхтөн нэг л гарал үүсэлтэй бөгөөд далд ухамсарын түвшинд хоорондоо нарийн холбоотой оршдог тул хамтын ухамсаргүй гэдэг чухал ойлголтыг гаргаж ирсэн. За энэ ёстой сонирхолтой контент багшаа. Би бүр энийг ингээд яг сонирхож байхдаа таны ажлуудын юу бүр аймар ойлгосон байхгүй. Тэгэхээр би ингэж бас эндээс нэг зүйлийг ойлгосон. Одоо компаниуд чинь логогоо хийх гэлцтэй зарим компани асар их хөрөнгө зарцуулдаг те. Энэ бүр аргагүй юм байна. Энэ яг нөгөө нэг хүний далд ухамсарт нь те шууд нэг юм мессеж өгөх гээд байгаа юм байна. Тэгээд энийг маш их ойлгосон. Тэгээд далд ухамсарын хэл бол ерөөсөө юм символууд юм байна ерөөсөө. Сая ингэ нэг контент дээр байлаа шүү дээ те. Нөгөө хэл яриа үүсгэхээс өмнө үүссэн зүйл болохоор тэр нөгөө таны хичээл дээр яг нөгөө аягүй одоо ингээд нөгөө нэг трансформац те орж явах дандаа аягүй их байдаг байхгүй чулуу. Одоо муухай хар юм ч гэх юм уу те. Эсвэл одоо ингээд нэг түгжээ. Ингээд аймар байсан байхгүй. Тий, одоо далд ухамсар болохоор зүйрлэн харуулдаг аливаа зүйлүүдийг одоо өөрийнх нь дотоод байдлуудыг те ихэвчлэн ингээд зүйрлэн харуулж мэдрүүлдэг. За одоо ингээд гомдол байлаа гэхэд тэрийг зүйрлэн харуулж яг тэр ачаагаа чулуу мэтээр ачаа болгож одоо надад ийм том хавтгай чулуу байгаад ийн гэд хүмүүс ярьдаг шүү дээ. Хичээл дээр те. Зарим нь цементийг байгаад энэ миний гар хөл тэр чигтээ цементлэгдсэн байна. Би бол асар олон олсонд ингээд дунд өөрийгөө олсоор орооцсон юм байна. Гээд ингээд яриад байдаг те. Энэ чинь далд ухамсар өөрөө тэр яг тэр хэлээрээ бид нарт ойлгуулж байдаг байхгүй юу? Хэл нь тэр юм билээ л дээ. Одоо тэрийг миний ил ухамсарт те зүйрлэн харуулж ойлгуулад байгаа. Яг гэвэл тэрийг зүйрлэж ярих хэллэг нь өөрөө хүрдэггүй учраас ер нь баримжаагаар тэгж харуулад байдаг байхгүй. Тэр хүн чинь өөрөө мэдрээд аа ингээл ингээ ойлгоод тэгээд трансформац ингээ хийгээл яваад байгаа. Тийм билээ. Ер нь эрдэмтэн Юнг бол яг энийг ер нь бас их удаан судалсан юм билээ л дээ. Тийм. Тийм одоо жишээ нь манай нөгөө хичээл дээр тий мөнгийг далд ухамсарт яг холбуулсны дараа тий нөгөө өнгөө хичээл дээр явагдсан шүү дээ. Яг энэ процесс явагдсан. Өнгөө хичээл маань нөгөө мөнгөний олон блокийг нэг дор тайлах гэдэг бясалгалыг явуулсан шүү дээ. Тэр үед чинь хүн хүний өөрийнх нь мөнгийг далд ухамсар зүйрлэн харах процесс өөр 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 байдаг. Зарим хүмүүс чинь жишээ нь асар том тэр хүч гэж зүйрлэн харуулсан чинь арслан болж харагдах жишээ нь заримд нь могой, заримд нь алтлаг шувуу, нар сар янз янз харагддаг. Тэгэхээр энэ бол тэр далд ухамсрынхаа өөрийнх нь тэр зүйлийг энэтэй төстэй гээд баримжаагаар гээд символ хэлбэрээр ойлгож тусгаж авдаг байхгүй юу. Тийм. Тэр символыг шингээх ёстой те өөртөө. Тэ өөртөө шингэнэ. Би нөгөө нэг за уучлаарай. Үзэж байгаа хүмүүст одоо бас хэрэгтэй мэдээлэл болох юм болоо тий. Би яг таны нөгөө энэ хичээлд суугаад би яг нөгөө нэг ингээ транст орж ирсэн шүү дээ. Ер нь сайн транст орох чухал байдаг. Тэгээ ингээ явж байхад би бол анх ойлгоогүй байхгүй. Чиний ингээд төсөөлсөн чинь арслан төсөөлөгдсөн байхгүй надад одоо хүчтэй. За ингээд арслан төсөөлөгдсөн бол чи одоо над арслангаа ингээд давтамжтай сайн бодоорой. Яг өөрийгөө арслан болцсон байна гэж төсөөлөхөд би тухайд ойлгоогүй байхгүй. Тий. Юу яриад байгаа юм бол ерөөс ойлгохгүйсэн. Тэгэхээр нөгөө нэг яг миний далд ухамсарын цаанаас ингээд арслангийн дүрс орж ирсэн. Тэгээд тэрийг маш сайн шингээж чадах юм бол би яг саний мэдээллийг нөгөө нэг тэр би Юнгийн тухай ингээд нэг бичсэн нэг бас нэг манай монгол хүний нэг гоё ном байт юм билээ. Тэгээ Юнгийн номыг уншиж байхад би яг ойлгосон байхгүй. Карл Густав Юнг ч бас аягүй алдартай сэтгэл зүйч те хамтан ухамсаргүйн тухай маш гайхалтай номыг бичсэн. Тэгээ Юнгийн номноос би яг энэ таны энэ арга техник юм цаад утгыг яг ойлгосон байхгүй. Тэгээд арслан гэдэг символыг би одоо миний далд ухамсараас өгсөн бол тэрийг би буцаагаад өөртөө сайн шингээж чадах юм бол юу юм бэ л дээ. Одоо тэр далд ухамсар одоо ямар ч багшаас өгч чадахгүй те тэр датаг өгчдөг. Тэр датаг өгч. Арслан гэдэг символ ч болохоор нөгөө нэг юм удирдагч дотоод сэтгэлийн тэнцвэртэй байдал те одоо хаан ч гэдэг юм аягүй юм символтой юм бэл утгатай юм бэл. Тэнгүүт маш том харизм тэр харизм те хүч дотор тэр бол өөртөө чинь байгаа зүйл байхгүй. Тийм байлээ. Байгаа болохоор тэрийг чинь зүйрлэн харуулж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бол эргэлзэх шаардлагагүй. А яаж одоо нэг илүү өөртөө ингээд програмжилж суулгах техник л хийх ёстой. Тий хүмүүс чинь одоо хичээл дээр ч гэсэн тий заримдаа ингэж төсөөлөрлөө муу юм болов үгүй юм болов гээл нөгөө логик дээрээ л логик руугаа их орох гээд тий тэгэх шаардлагагүй. Далд ухамсрыг бид нар логикоороо баримжаалж чадахгүй хэмжээний маш том дата учраас ерөөсөө шүүлтүргүүгээр зөрүүдлэхгүйгээр хүндэтгэлтэйгээр хандах ёстой. Яг гэвэл энэ төсөөлөл би ямар гаднаасаа хэн нэг надад хэлж өгөөд би төсөөлж байгаа биш энэ үнэхээр миний дотроосоо гарч ирсэн миний л төсөөлөл байхгүй юу. Хаанаас орж ирсэн бэ мэдээш далд ухамсараас л гараад ирсэн зүйл. Тэгэхээр энэ бол хүндэтгэлтэй хандах ёстой. Энэ символууд чинь үнэхээр тийм байгаа байхгүй. Өнөөдөр одоо логонууд чинь тодорхой байгаа шүү дээ. Нарийн учиртай юм билээ. Нарийн учир шалтгаантай. Бүр ингээд итгэхгүй судлаад үзээсэй гэж боддог. Юнгийн номыг маш сайн унших хэрэгтэй. Юнгийн далд ухамсарын тэр юунд бол ёстой бүр ингээд хэдэн зуугаар нь судалсан юм билээ. Тэгээ ялангуяа нөгөө нэг Юнг чинь нөгөө нэг ард түмэн болгоны тэр нөгөө нэг юг очиж одоо үлгэр домог те ардын нөгөө аман зохиолыг судалсан чинь хоорондоо адилхан ирсэн. Яг символууд нь яг адилхан. Тийм одоо ингээд гурав дахь нүд эндээ байдаг гэл хүмүүс яриад энийг ойлгохгүй хүмүүст юу яриад байгаа. Ямар юмны гурав дахь нүд гэд хэлдэг. А энийг болохоор тэр одоо тэр мэлмийгээ яриад байгаа байхгүй юу? Жинхэнэ нөгөө цаад мэлмий те. Ухаалаг байдлыг яриад байгаа байхгүй юу? Жинхэнэ юмныхаа цаадах мөн чанарыг олж ойлгож чаддаг тэр те арай өөрийнхөө энэ логик ухамсараасаа давцсан асар их ойлголтыг мэдээллийг тэр хүн төрүүлж ойлгож чаддаг тэр чадвар шүү дээ. Тийм биз дээ. Тэгээд би яг бас нэг зүйлийг тэгээд хувьдаа бодсон шүү хүмүүс ойлгоод. Тэгээ нөгөө ер нь хүн төрөлхтнийг ингээ одоо ингээ за хүүхдүүд төрлөө шүү дээ. Бүр огт шинэ гариг дээр аваачаад тэнд ингээ зүгээр ингээ шууд өсгөчлөө шүү дээ. Ингээд шинээр одоо хүндрэлтийг үүсгэлээ. Тэгэхэд яг адилхан үлгэр зохиож, яг адилхан түүхийг бичиж, яг адилхан хувь тавилан ингэж явах юм байна гэж ойлгосон. Яг л тэр програм ингээд бид нарт аль хэдийн суучихсан юм байна. Тийм, одоо би өөрийнхөө нөгөө бид нар нэг жоохон нөгөө муур тэжээж байгаа шүү дээ. Тэр муур чинь өөрөө удам нь Таиландынх гэж байгаа байхгүй юу? Тэгээд тэр төрснөөсөө хойш одоо манайд л байгаа шүү дээ. Ерөөсөө тэр загасыг харуулж байгаагүй, загасны мах өгж байгаагүй байхгүй юу? Тэгсэн мөртлөө гэртээ нэг бид нар өөрсдөө идэх гээл загас аваад ирсэн чинь гэнэт ингээл нөгөө үнэр рүү нь ингээд гүйгээл. Тий, ингээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь тэр чинь төрснөөс хойш хараагүй ч гэсэн далд ухамсарт нь байгаа мэдээлэл байхгүй юу? Тэр загасыг идэх дуртай штэ. Тий, муур чинь. Тэгэхээр бид нар чинь ерөөсөө нөгөө худалдааны өөрийнх нь хоолыг л өгöd байгаа штэ. Тэр ийм байдаг байхгүй юу? Яг үнэ. Тий, далд ухамсарт нь байгаа мэдээлэл. Түүх давтагддаг ярьдаг шүү дээ. Тэр шиг ингээд бүх юм ингээд бичигдсэн байдаг цаанаа тий. Цаанаа байгаа. Тий. Тэгээд шивээсний тухай би сүүлийн яг энэ мэдээллийг Юнгийн тухай бичээд их бодсон л та. Шивээс ер нь хүмүүс маань хэлэхдээ бас их бодож хэлмээр юм байна. Ялангуяа жоохон эртний тэр утга учиртай символуудыг шиввэл зүгээр юм байна. Тэгээд яг хүмүүсээс айгүй сонсч ирсэн би ер нь энэ шивээсийг хийлгэснээр миний амьдрал айгүй өөрчлөгдсөн энэ гэдэг ч юм уу. Тэр аргагүй юм билээ. Далд ухамсартаа символдод оруулчихж байгаа юм билээ. Тий. Програмчилж өгч. Тийм, програмчлал бас өгж байгаа юм шиг байлээ тий. Манифест болчихж байгаа. Тийм, манифест болчихж байгаа тий. Тэнгүүт нөгөө нэг бас буруу символтой юмнууд бас их залуучууд маань хийлгээд тах шиг байгаа нэг орчин үеийн тий. тий. Одоо гавал мавал ч гэдэг юм эсвэл орчин үеийн нэг сонин лого могоо ч юм уу тий. Тэр их аюултай юм шиг байгаа. Надад тэгж бодогдсон. Тэгэхээр энийг бас нэг ойлгоод авчаасай. Тэгээд би таны тэр мөнгөний блок тайлах чинь миний анхны сургалтыг авсан хичээл шүү дээ. Үнэхээр гайхалтай байсан. Тэгээд нөгөө нэг нэг хичээл байсан шүү дээ тий. Бас л транст оруулаад ингээд эхлээ өрөөрөө оруулдаг те багш. Тэгээд төсөөлж чадах хэмжээний мөнгөө төсөөл гэ тий. Тэгээд төсөөлсний дараа тэр мөнгөө юугаар авч явах вэ гэдэг ч тий. Морин тэргээр юм уу, машинаар юм уу, тий, өргөөд явах юм уу? Энэ болгон яг тэр нэг далд хүнс юм символууд юм билээ тий. Тэгээд ингээ аваа гарч байгаа юм. Тэгээ аваа гарангуут одоо тэр хүмүүс чамайг ингээд таньдаг хүмүүс чинь харж байна гэж бодгоо тий. Тэр хүмүүс ямар дүр төрх гаргаж байна гэдэг ингээд бүгд ингээд цаанаа юм символтой. Тэнгүүт энэ болгоноос цаанаас нөгөө нэг юм хүний нөгөө фильтргүүгээр миний мэдээлэл одоо яг тань руу ингээд гарч байгаа юм байл л тий. Тэнгүүт та тэр ингээд бүртгэж аваад задлчихдаг тий. Нөгөө нэг хэл яриач болохоор юм фильтртэй юм байна ингээд нөгөө нэг неокортекс чинь өөрөө ингэж дандаа контролдож тий. Дандаа ингэж нэг юм дүрд орж худлаа ярих гэж гэдэг ч юм уу одоо юу яг сайн хэлж чадахгүй нэг юм өөртөө тохируулж фильтрж тийм ингэж нэг хувиргачаад идэм юм байна. Тэнгүүт далд ухамсарын тэр символууд чинь бол ямар ч юм юм байхгүйгээр цэвэр үнэнээр явчихдаг. Тэнгүүт багш маань яг ингээд тэрийг бүгдийг ингэж аваад тухайн хүний яг юмд ойрхох тий. Тэр надад үнэхээр бас гайхалтай техник санагдсан шүү багшаа тий. Маш нэр эн чинь ингээд цаагуураа яваад яг тэр хүний мөнгөний блокуудыг ингээд стратагаар тайлдаг. Маш тийм гоё стратеги тийм байгаа юм шиг. Дандаа далд ухамсарын түвшинд ажилладаг юм систем юм байл шүү дээ. Тэгээ би одоо ойлгоод байгаа байхгүй шүү. Тийм үү. Хожимдож ойлгоод байгаа. Тухайн үед л яг энэ ингээ авцсан. Ингээд үр дүн надад гарсан л та. Гэхдээ яг ингээд нөгөө нэг ойлгох маань бол одоо ингээд тухайн үедээ нөгөө ойлгоогүй. Одоо ойлгож байгаа. Одоо ойлгосон чинь харин ямар байна? Ойлгосон чинь вау энэ чинь ёстой супер зүйл байсан юм биш үү гэж хүлээж авч байгаа юм байна. Энэ бол бүр үнэхээр гайхалтай зүйл юм байна. Энэ чинь бүр маш их энэ судалгаагаар үүссэн. Ер нь бол тэр хичээлүүдийг ингээд олон хүнд туршиж үр дүнгийг үзээд явж байгаа шүү дээ. Тэр энэ хичээлүүдийг одоо энэ тэнд ингээд судлагдсан ийм нарийн байгаа байхгүй юу? Тэгэхээр бүр энийг бид нар өөрсдийн ухамсар, өөрсдийн итгэл үнэмшил тохируулж бүр ном болгож гаргасан ч болохоор байгаа даа. Тийм билээ. Тий. Бүр энийхээ түүхийг тий одоо ингээд манай ингээд эхнээс нь эхлүүлээд тий Монгол хүний ямар символтэй, ямар итгэл үнэмшлүүдтэй яг яагаад мөнгөн дээр ирээд ингээ гацаад байна гэх мэтчлэн ингээд гаргачихвал яг томьёололтой. Яг нөгөө чиний математик дараалал гарч ирэх гээд байгаа байхгүй юу? Аа. Тийм байгаа тий. Нэг томьёо байгаа тий Монгол хүний. байгаа байхгүй юу? Байл ерөөсөө далд ухамсарт нэг юм явж идэм билээ. За ингээд сонирхолтой ер нь дэвтэр бас багш дээр өрнүүлж ийн. Дахиад нэг контент байгаа багш. Тэр контентоо үзчихэд ер нь дараагийн хоёлаа яг тухтай яриар нэг хэсэг рүү оръё тий. Квант орон зайд маш олон сонирхолтой үйл явдал өрнөдгийн нэг нь электрон бөөмс нь хоорондоо хэчнээн хол байсан ч үл мэдэгдэх холбоосоор холбогдон харилцан үйлчилж чаддаг явдал бөгөөд энэ нь орон зай, цаг хугацаанаас үл хамааран холбогдож чаддаг. Яг л орон зай гэж байхгүй мэт хачирхалтай. Өөрөөр хэлбэл гэрлийн хичнээн жил байсан ч цаг хугацааны алдагдал байхгүй холбогдож чаддаг байна. Энэ зүйлийг Альберт Эйнштейн хүртэл олж мэдээд маш их цочирдсан гэдэг. Тэгвэл үүнтэй холбоотой өөр нэгэн сонирхолтой туршилт бол физикч эрдэмтэн Хельмут Шмидтийн 1970-ад онд хийсэн Random Event Generator буюу санамсаргүй спин хийх бөөмс нэг бол баруун тийш, нэг бол зүүн тийш эргэх хөдөлгөөн хийдэг гэж жишиж болох тул тэг эсвэл нэг гэсэн утгаар илэрхийлээд нийлбэр дүндээ тоо 50 50% магадлал үр дүн үзүүлдэг байна. Харин хүн оюун санаагаа төвлөрүүлж аль нэг тоог их гараасай гэж бодлоор нөлөөлөх гэж оролдох үед электронууд аль нэг зүг рүү эргэх байдал нь 50%-аас давж эхэлдэг байна. Энэ бол тун хачирхалтай үр дүн бөгөөд олон эрдэмтэд үгүйсгэх гэж оролддог байна. Гэвч доктор Joe Dispenza энэ туршилтыг бясалгалтай хослуулан олон удаа давтан хийж үзэж баримтжуулсан байдаг бөгөөд энэ талаар ном хүртэл бичсэн байдаг билээ. За багшаа энэ бас айгүй сонирхолтой мэдээлэл те. Түрүүний нөгөө нэг робот дээр хийсэн туршилттай айгүй төстэй. Бас тэр квант орон зайд нөлөөлдөг гэ те. Joe Dispenza гэдэг эрдэмтэн бас дараа нь айгүй олон давтаж хийсэн гэд ярьж байсан. Тэгээд тэр алсын зай аймшигт харьцаа гэд бас тэр нэг хоёр электрон ингээ алсаас холбогддогийг Эйнштейн бүр аймар цочирдож хүлээж авч ирсэн байна л дээ. Тухайн үедээ бүр хүлээн зөвшөөрөхгүй те. Тэгээд энэ яг ингээд манай ертөнц өөрөө юм ямар том потенциалтай вэ гэдгийг бас нэг харуулсан туршилт юм байна гэж бодсон. Тэр одоо би нэг квант холбооны тухай ярьдаг эхлээд. Тэнгүүт тэр электрон ингээд ямар ч орон зайгүйгээр ингээд холбогдоод тэг энийг ашиглаад тэгж яриад байгаа байхгүй нөгөө портал үүсгэж явна гэдэг чинь ингээд нөгөө одоо эндээс ороход шууд ертөнцийн нөгөө талаас гараад ирдэг те хаалга хийж болно гэд энэ электроны энэ хуулиар боломжтой гэж бас яриад байдаг юм байл л дээ тий. Хоёр электронд ингээд байршуулчих те. Тэгэхээр ингээд ирээдүйд бас сонирхолтой технологи боломжууд ингээд гарч ирэх байх. Ер нь манай ертөнц өөрөө маш том потенциалтай байна. За тэгээд тэр дараагийн тэр туршилт бол яг тэр нэг робот дээр хийсэн туршилттай ойролцоо. Хүний ер нь оюун санаа квант орон зайд яаж нөлөөлөх үү гэдгийг нэлээд судалсан юм байлээ. Тэнгүүд дарагдсан дараа нь тэр Joe Dispenza гэдээ бас мундаг эрдэмтэн байгаа шүү дээ Америкийн. Тэр ингээд айгүй олон давтаж хийгээд яриад байлээ л дээ. Тийм. Тэнгүүд та нөгөө ярьж байсан шүү дээ. Энийг бас зүгээр нэг хүн ингээ хийх биш. Блоко тайлж ич тий. Тэгээ одоо хүмүүс байдаг шүү дээ тий. Миний нэг тэгээ одоо хүн төрөлхтний тий та өөрийгөө би гэж бодоорой. Таны энэ биеийн дотор өсөд байгаа сайн сайхныг мэдрээд байгаа нэг зүйл байгаа л даа. Тий. Мөрөөдөлдөө хүрчих гээд байна. Биелүүлчмээр байна. Болчих юм шиг санагдах. Нэг зүйлийн зангилаа тайлагдвал болчих юм шиг санагдах. Эсвэл хэн нэгэн тусалчвал яг болчих юм шиг санагдаад байдаг тий. Тэгэхээр энэ бол блокууд чинь тайлагдвал энэ ертөнцийн нөгөө өргөлж өгж идэг гэдэг нь батлагдах байхгүй юу? Үнэн. Бид нар өөрсдөө л хааж идэг, өөрсдөө л хаагаад авахгүй байгаа болохоос шүү. Тэгэхээр хүн блокоо тайлаад тий нэг зүйл дээр итгэх юм бол тэрийг авдаг байхгүй юу? Одоо сугалаан дээр жишээ нь олон хүн одоо нэг хүн олон удаа сугалаа хоожиж байгаа жишээ байдаг шүү дээ. Зарим хүмүүс одоо миний нөгөө юм маань хаагдчихлаа гэл ном уншуулаад яваад идэх хүн байхад нэг хүн зүгээр л сугалаан дээр ингээ бас хожоод идэх хүн байдаг тий. Яг үнэ. Тэр итгэл багшаа нөгөө нэг илүү мөнгөтэй хүн сугалаа хожоод иддэг шүү дээ. Сайн уу? Мөнгөтэй хүмүүс сугалаа хожоод. Би бүр тэрийг амьдралаас харж байсан. Мөнгөтэй хүмүүс сугалаа хожоод иддэг сайн уу? Тэгэхээр энэ үү шүү дээ. А талархал аягүй хүчтэй нөлөөлдөг шүү дээ. Талархлын энерги асар их хүчтэй байд юм бэл. Тэр давтамж энэ оршихуй ертөнц дээр тэр нөгөө Жо Диспензагийн нөгөө туршилттай төстэй байхгүй юу? Бидний энэ далд ухамсрын тэр одоо програмжилж авсан хүслүүд энэ матери дээр нөлөөлж идэг гэдгийг ингээд батлагдаад байгаа байхгүй юу? Хэрвээ би сэтгэлийн хувьд энэ одоо жишээ нь энийг авна гэдэг хүсэл байгаа ямар ч миний хувьд хүлээж авахад миний оюун ухаанд ямар ч саадгүй бол тэр зүйл надад татагдан орж ирдэг. Тэ? Ийм хууль байдаг. Зарим хүмүүс те айгу нөгөө хүмүүс хэлээд байдаг шүү дээ азтай гэд. А нэг их мэдлэггүй мөртлөө аймар азтай дээшлээл яваад идэг те албан тушаал жахиал баяжаал яваад идэг хүн байдаг. Асар их мэдлэгтэй мөртлөө нэг байран дээр гацчихсан хүн байдаг. Тэгэхээр энэ хоёр хоёулаа адилхан энергитэй хүн байгаа. А ялгаа нь ерөөсөө нэг нь хязгаарлагдмал нөгөө. Оюун ухааны хязгаарлагдмал хүлээс буюу блоктоод нөгөөх нь ямар ч блок байгаа байхгүй. Тий. Тэгэхээр ерөөсөө л ийм л Тэгэхээр утга учиртай. Та нэг хэлж байсан шүү дээ. Блокоо тайлсан хүн жишээ нь одоо энэ Joe Dispenza эрдэмтний те тэр судалгаанд ингэж яг оюун санаагаараа материд нөлөөлөх боломжтой гэх те. Боломжтой. Материд нөлөөлөх боломжтой юм бэл. Электрон энэ тэр юм те. Энийг бол би үнэхээр үгүйсгэхгүй. Яагаад гэхээр Joe Dispenza бол мундаг эрдэмтэн айгүй олон удаа энийгээ ингээд баталж хийсэн гэж байгаа байхгүй юу. Би өөрийнхөө нэг амьдрал дээр болсон яг болсон терапийн явцын жишээг хэлж өгье. Яг би нэг хүнтэй терапи нөгөө далд ухамсрын сөрөг блокоо тайлах гэж байгаа шүү дээ. Хүмүүс чинь ирээд блокоо тайлуулах. Тэр үед 6 цаг цагаа тохирсон байсан оройн. Тэгэхээр 5 цаг гэхэд тэр хүнд бас өөрөө сэтгэл гутралд ороод тий өчнөөн жил болцсон. Тэгээд хүмүүс хараал энэ тэр хийлгүүлсэн гээд өөрийнх нь энерги хамгаалуулдаг гадаадд нэг хүн байсан юм байна. Оросод. Тэр нь яг миний нөгөө уулзалтын цагаас нэг цагийн өмнө анхааруулж ирсэн юм байна. Чамд асар их том энерги ирж байна. Тэгэхдээ энэ энерги чамайг өмнө нь нөгөө харааж байсан тэ хараал хийдэг хүмүүс гэж бас байдаг юм л ч тэ. Тэр хүмүүсийн явуулдаг энерги биш, энэ асар том энерги байна. За энэ би юу гэдгийг тайлбарлаж чадахгүй байна гээд бүр оросоор баахан voice явуулж ирсэн юм билээ. Тэгээд тэр хүн юу юм болоо гэж бодоод ямар ч л байсан нөхөр та хоёр болгоомжтой байгаарай гэж хэлж ирсэн юм билээ. Тэгээд 6 цагт юу хийж байгаа штэ. Нөгөө терапи хийж байгаа. Тэр үед чинь би мэдэхгүй штэ тэрийг те. Зүгээр л би терапи хийж гин тэгэнгүүтээ би сүүлд нь зүгээр миний амнаас гарсан үг байхгүй юм чинь. Би ингэж хэлж ирсэн байхгүй. За энэ оршихуй ертөнц дээр та юунд итгэдэг вэ гэж хэлэхэд тэр хүн чинь өөрийнхөө хэмжээгээр нөгөө бурхан гэл ингээ яриад байгаа штэ. Бурхан. Тэгээ би ингээ бөө тэгээд энэ энерги хамгаалагч гэл ингээл итгэж байгаа гэхээр а тэгвэл тэрнээс том хүч байдаг шүү. Оршихуй ертөнцийн их хүч гэж байдаг шүү. Тэгээ тэрнээс том хүчээс танд хамгаалалт ирж ингэж төсөөлөөрэй гээд зүгээр төсөөл би ингэж төсөөлүүлэх гэж ярьсан төдий. Тэгэнгүүтээ тэр чинь тэр хүн чинь яг нөгөө транст орсон хүн чинь жинхэнээсээ мэдэрч байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүний зүгээр оюун ухаан тэр нөлөөлж байгаа байхгүй. Тэгээд солонго би харлаа гэж хэлсэн. Солонго ирээд өөрийнх нь бүрхэж исэн юм байна тухайн үед. Тэгээд трансформац бид хоёрын уулзалт дууслаа. Дараа нь гайхалтай нь юу вэ гэхээр одоо бид хоёрын хийх гэж байгаа ажлыг тэр Оросд байгаа тэр энерги хамгаалагч юмыг нөгөө зөгнөж урьдчилж хардаг хүн чинь гарцан байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бол зүгээр л нэг яриа явагдаад байдаггүй юм байна. Тэ? Энэ бас нөгөө ингээд иймэрхүү энерги, иймэрхүү мэдээлэл материд нөлөөлдөг тийм нөлөөлдөг. Энэ тэр тухайн үед тэр хүний оюун ухаан энэ оршихуйн тэр их энергитэй магадгүй холбогдож чадсан болов уу гэж бодож байгаа байхгүй. Яагаад гэвэл тэрийг чинь өөр одоо муу мухай энергиэс нь хамгаалж дандаа ном энэ тэр уншуулж өгдөг. Тэр бүр ингээ Оросд байгаа хүн чинь тэр хүнд орж ирээд мэдээлэл тэгж гин гэдэг чинь. Тэгэхээр ийм нэг үйл явдал болж исэн. Тэгээ тэр хүн гайхаад талархаад тэгж исэн. Энийг яриад исэн юм биш үү гэд тэгж исэн байхгүй юу. Тэгэхээр бидний энэ оюун ухаан бодол бүгд тэг үг чинь амьтай биелдэг гэдэг нь үнэн. Үнэн байхгүй юу? Гайхалтай. Гайхалтай хүчин зүйл байгаа шүү. Ялангуяа би бол сургалтанд таарснаас бол биш л <laughs> өөр болсон л та тий. Энийг удаа дараа хэлсэн. Ингээд шал өөр очдөг юм билээ өгшөө. Тэгээ энийг тайлбарлаж чадахгүй байна тий. Тэгээ энийг бол яг тайлбарлах гэхээр одоо бидний үгнүүд дандаа ингээ матер үгнүүд юм шиг байгаа юм. Тэр гацчаад байгаа байхгүй. Арай өөр түвшний зүйл ярих гэхээр үг. Одоо ингээ хүмүүс жишээ нь бас ойлгож ойлгохгүй байх вий гэж бодогдоод байдаг байхгүй тий. Яг би дээр үзээд нөгөө нэг ингээд ойлгочих тий. Чи ингээд блок тайлагдсан дараа ингээд ажил үүсчих тийм үү. Одоо саяны процесс дээр энэ чинь хүний төсөөлөл явагдаад байгаа шүү дээ. Тэ. Хүний зүгээр төсөөлөл төдий явагдаж байгаа зүйлийг өөр хүн асар том энерги ирж байгаа гэж нөгөө зөгнөгч хардаг хамгаалагч хүн ингээд орж иж гин гэдэг чинь ер нь бол бид нар наанаа ингээд зүгээр л энэ чинь бодвол яриа гэж бодож байгаа л биш. Цаанаа бас энэ хүчтэй үгний бас хүч нь байдаг юм шиг байгаа юм. Утга учир. Тэр нэр хэл амьтай бодит. Одоо үг бол ингээ бодит болдог, биелээ олдог гэж хэлдэг шүү дээ. Амны бэлгээр байх хэрэгтэй гэх тээ. Амны бэлгээр аашдын бэлэг гэд. Энэ бол үнэн. Тэгээ ер нь хүний далд ухамсар бол ирээдүй, өнгөрсөн, одоо ингээ бүгдийг мэдрэх боломжтой гэж би сонсч байсан байхгүй юу. Тэгээд нөгөө нэг та түр боломжтой шүү дээ. Боломжтой гэдэг тий. Боломжтой. Тэгээ сүүлд бас тэр нэг боргоцой болчихгоо гэдээ бас их ярьдаг болчих. Ер нь боломжтой багшаа тэр. Боломжтой. Яагаад гэвэл үгүйсгэхгүй. Энэ бол боломжтой шүү. Тийм. Өмнөх үеийн жишээ нь ийм одоо миний практик дээр ийм жишээнүүд байгаа. Өөрийнхөө зан авир, характер, өөрийнхөө өвчин эмгэг те энэ дээр ажилласаар байгаад сүүл дээр нь бол далд ухамсар чинь нөгөө гүний датануудыг гаргаж ирээд идэм билээ шүү дээ. Тэгсэн чинь тэр нь одоо жишээ нь аав ээжийнх нь ч юм уу, эм өвөөгийнх нь ч юм уу нөгөө генийхаа тий болсон зүйлүүд төр трансформац хийхээр шууд эдгэрэх жишээний. Бодит ийм жишээ гараад байгаа байхгүй юу? Тэгэхээр тий. Тэгэхээр ийм процесс явагдаад байгаа болохоор энэ далд ухамсараараа цаг хугацааны орон зайн хамааралгүйгээр аялах боломжтой болчихж байгаа. Тэгэхээр энийг бас ингээд бас андуурж болохгүй хүмүүс хамаа намайг төсөөлөө те ингээл ийж тийшээ ингэж болохгүй юм билээ. Энийг яг мэдлэгтэй байх ёстой. Техниктэй байх техниктэй байх ёстой. Тэгж байж яг нөгөө эхийн хэвлээ тэрнээс цааших удам генетикийн юм руу орж боломжтой те. Техникийн дагуу. Техникийн дагуу байх ёстой. Сурах ёстой. Тэрийг сурах бас нэг бас арга барил арга барил байна. Хичээл зүтгэл байна. Тэгж байж л энэ нөгөө яг символаар гурав дахь нүд чинь нээгдэнэ шүү. Тийм. Түүнээс ш тэгж дураараа яаж болохгүй тийм чи бас их учиртай юм билээ тийм. Яг тэр генетикээр дамжсан мэдээллүүд рүү орно гэдэг чинь тийм. Тусгай техникийн дагуу хийдэг юм билээ та бас. Тийм гэхдээ тэрийг хамаа намаагүй хүн болгон мэдрээд байдаггүй энийг. Бас. Тэгээ тэр практикийг маш сайн сурсны дараа хүн өөрөө ялгаж далд ухамсараас ирж байгаа мэдээлэл тэр бүр ингээд дассан байгаа шүү дээ. Аа энэ чинь далд ухамсараас ирж байгаа мэдээлэл гэдэг тэр хүн ингээд практикаараа ингээд өөрөө үр дүн гараад батлагдсан. Тэр хүн өөрийнхөө биеэрээ мэдрээд өөрийн амьдрал дээр баталчлаа. Ингэж ажиллаад явж гин явж гин. Гэтэл нэг ороод ирсэн мэдээлэл нь удмын генийх болж гараад ирдэг байхгүй. Энэ нь тухайн хүн чинь баталсан юм чинь эргэлздэггүй тэрийгээ тайлчихаар нөгөө өвчин нь эдгэрэх жишээ нь. Нөгөө болж бүтэхгүй байгаа байдал нь засрах жишээ нь. Генетик дамжсан. Би нэг ер нь юунаас сонсч ирсэн л даа багш. Шинжлэх ухааны юунаас ч гэсэн тий. Одоо ингээд удамд нь болсон онцгой үйл явдал ер нь ингээд генетикээр дамжаад тархины бор хальсан дээр ч юу лэм тий. Ингээд үлддэг гэдэг ер нь сонсч ирсэн багш. тий. Тэгэхээр энэ бол угаасаа л үнэн тий. Байгаа шүү дээ одоо генээрээ дамждаг. Одоо ингээд эмч нар чинь анамнез авахдаа удамшлын өвчин байна уу гэж асуудаг шүү дээ. Тийм тий. Тийм. Удам дамждаг. Тэгээд бас багш ер нь далд ухамсарын тухай ярьж байгаа их далд ухамсар гэдэг чинь багш нөгөө нэг бас ерөнхийдөө нэг ерөнхий хэллэг нь байгаа шүү дээ. Тийм чинь яг хоол бас дотор их олон задардаг гэсэн тий. Аа. Тий. Далд ухамсар гэд гаднаас нь ярьж байгаа. Далд ухамсар дотроо асар олон далд ухамсартай. Энийг одоо ер нь Монгол яригдж байгаагүй байхаа. Маш их асар олон далд ухамсар байгаа. Тухайн далд ухамсар болгон дээр байдаг датанууд нь тус тусдаа байдаг. Тий. Аливаа юмыг одоо ингээд бид нар далд ухамсартай холбогдлоо. Энэ хичээлийг сураад явж байхдаа одоо би чинь ерөнхийд нь асуулгадаг байхгүй юу? Хичээл дээр. А гэтэл тус тус нь яг онож асуухаар онож хариулж ирдэг. Жишээ нь миний тэрийг хариуцсан далд ухамсар минь гэж асуухаар яг тэрийг тэр зүйлийг хариуцдаг далд ухамсар нь яг оновчтой хариултаар одоо мэдрээд ороод ирэх юм уу те. Тэгвэл илүү үр дүнтэй бас болж. Тий одоо далд ухамсар ч одоо хамгийн багадаа 1000 гаруй л үүрэгтэй байхаа асар том байд. Нэрийн тий. Далд ухамсар ер нь ингээд хэзээ ч унтдаггүй гэдэг чийсэн тий багш. Ер нь далд ухамсар чинь байнгын ажиллаж байдаг. Ил ухамсар л бид нарын амрах ёстой тий. А яг далд ухамсар маань амардаггүй байхгүй. Чихээрээ хүн чинь мэдээлэлээ бичигдээддэг тархинд. Байнга авчдаг гэсэн тий. Байнга авчдаг. Тэгэхээр нэг унтж байгаа хүүхдүүдийн хажууд бас муу мухай юм ярьж болдоггүй юм тий. Одоо жишээлбэл унтж байхдаа угаардаад хүмүүс өнгөрчдөг шүү дээ. Тэгэхээр. Үнэрийг авах ухамсар унтаж байгаа байхгүй юу? Энэ үнэрийг авах ухамсар чинь гаднах ертөнцтэй холбогддог. Энэ мэдрэхүй чинь хэнээс мэдээлэл авах гээд байгаа вэ? Гаднах үнэрээр амьсгал гаднах. Энэ матери ертөнц болон намайг холбож байгаа мэдрэхүй. Нүд бас тийм байгаа байхгүй юу? Гаднах ертөнц болон би гэдэг энэ оршихуйг холбож байгаа. Тэгэхээр эд нар тий цаанаа ингээд датагаа ингээд боловсруулдаг сонсголын тэр чинь одоо ингээд унтж байхдаа сэрээвэл сэрдэг тий. А тэгэхдээ угаарын хэндээ яагаад тэрийг мэдрэхгүй унтчхаад байдаг юм. Ялгаатай байгаа биз? Тийм ээ. Тийм. Далд ухамсар ер нь бол шөнө ажиллаж байдаг. Тэгээд ер нь ингээд бидний тархи далд ухамсар яг нөгөө нэг юм одоо бараг одоо нэг нэг Facebook, Instagram алгоритм шиг ажилладаг санагдаад байгаа байхгүй шүү. Одоо ингээд давтамжтай нэг юм ингээд бодчихонгуут яг тэрийг олж хараад байдаг тий. Тийм. Одоо би нэг машин ингээд бодчихонгуут нөгөө машинаа л гудамжинд олж хараад байгаа байхгүй юу? Тийм. Ийм юу байдаг шүү дээ. Одоо жишээ нь олон өнгөтэй зургийг харуулад за чи энэ зураг дотроос өөрийнхөө хүссэнээ хараарай гээд л харчаад ингээд нуучаад эргээд энэ дотор шар өнгөтэй зүйл ямар зүйл байсан бэ гээд жишээ нь одоо цэнхэр өнгөтэй юмнуудыг харуулж байгаа шүү дээ. Шар өнгөтэй зүйл ямар зүйл байсан бэ гэхээр санадаггүй байхгүй. Эсвэл түрүүлж нөгөө хэлдэг. Аа чи эндээс цэнхэр өнгийг олж хараарай. За юу гэх те. Ингээд цэнхэр өнгийг харна гэж бодсон байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ нөгөө олон зургийг харуулсан чинь цэнхрийг л хардаг. За нэг хажууд нь шар юм байсан шүү дээ. Тэр юу байсан бэ гэхээр мэддэггүй байхгүй. Тий. Тэгэхээр тархи ерөөсөө юунд фокуслан тэрийг л олж хардаг. Олж хардаг тий. За тэгээд багш далд ухамсарын тухай ярьж байгаа их бас нэг далд ухамсартайгаа хоёулаа дахиад нэг холбогдоод тэр ч одоо хоёулаа нэг холбогдсон шүү дээ тий. Тэр бичлэг бас айгүй баярлсан тий хүмүүс айгүй хүссэн байлээ. Дагаж хийж үзээ зарим холбогдлоо ёстой сонирхолтой гээд надад хүрт биччихсэн. Аа тийм. Далд ухамсартайгаа холбогдчихлоо. Тэгээд яах вэ гэдэг асуулт айгүй их ирж байсан тий. Дохиогоо авах тий. Далд ухамсарт үнэн үү биш үү? Тийм үү үгүй юу гэдэг дохиогоо авна. Тэгээд даалгавраа өгч болно. Тэр гүн орж гүний тэр одоо сөрөг одоо энергийг бий болгоод байгаа сөрөг тэр блокуудыг тайлж болно. Сэтгэл номчлуудыг хувиргаж болно. Одоо юу л бол юу л хийж болно. Юу хийж болно тий. Маш олон зүйлийг хийж болно. Ядрог тайлж эдгэрэх тэр програмчлалыг суулгаж болно. За зан төлөвийн хувьд те тэрийгээ засаж тэр үүссэн шалтгааныг илрүүлж ойлгож болно. Маш олон зүйл хийгддэг. А тэдний дундаас одоо ингэж жишээ болгоод нэг нь л туршаад үзье те чи далд ухамсартайгаа холбогдоод даалгавар өгөөд өцгөө хүмүүс гэртээ бас туршиж үзэх те. Даалгавар өгөөд. Тэгээ тэгээ. Хүмүүс бас яг дагаад хийгээсэй гэж хүсэж байна тэгвэл ингээд яг холбогдоод тэгээд яг дагаад те тэр даалгаврыг өгөөрэй. Тэгээд тэр даалгавар чинь ер нь бол яг биелэгдэнэ. Далд ухамсруулыг даалгаврыг биелүүлдэг. Тэгээд далд ухамсартай ингээд харьцах өчнөө айгуу гоё арга байдаг гэсэн хэлсэн шүү дээ. Тэгээ би яг нэг тийм үгүй гээд хариулт бас авч болдог те. Би бас чухал шийдвэрүүдийг өөрөө гаргаж чадахгүй шууд далд ухамсараас асуугаад хэд хэдэн шийдвэрүүдийг шууд зүгээр далд ухамсрынхаа юмгаар бас авч ирсэн. Тэрийг бас яг хоёул бас дараа нэг бас харуулъя гэж Одоо тэрийг хийж болно шүү. Тийм үгүй гэдгийг үү? Тий одоо жишээлбэл яг одоо чиний хувьд асуух зүйл байхгүй ч гэсэн те нэг хүнтэй уулзлаа, нэг ажил үйлсийн тухай. Чи тэр жишээгээ ярьж болно шүү дээ. Хамтрах уу үгүй юу гээд уг нь бол ингээд логикоор хамтармаар байна. Цаанаа миний зөн совингоос нэг үгүй юм шиг нэг эвгүй мэдрэмж байгаад шүү дээ. Тэгэхээр яг баттай хариуг нь далд ухамсараас мэдчих боломжтой. Тэгэхээр чи тэрийг жишээ болгоод хоёулаа харуулах уу? За тий. За. За. Тэгээд даалгавар өгөөд тэгээд дуусгая тий. Даалгавраас өгье гэж юу? Өгсөн ч болно. Аа. За. Нүдээ аниад Аа. Бие сул тавиарай. Аа. За бүх бие сул тавиарай. Өөрийнхөө бодол санаа, оюун ухааныг те юу байгаа юм шиг санагдаж байна. Төсөөлөн хараарай. жишээ нь хэт ургуулan бодох ч юм уу, хэт ингээд стресстэй байвал миний тархин дотор энэ стресс бодлууд юутай төстэй зүйрлэгдэж чинь тэр зүйлийг бүгдийг нь энэ оршихуй руугаа нэг нэгээр нь түүгээд явуулж ингэж төсөөлөөд бүгдийг нь одоо ингээд миний оюун ухаан, бодол санаа тунгалаг цагаан цас шиг болж байна гэж төсөөлөөрэй. За, одоо энд би болон миний дуу хоолой болон зөвхөн чи байгаа. Ааха. Маш аажуухан амьсгал аваарай. Доороосоо дээшээ амьсгалаа авна. Амьсгал аваад 2 секунд түгжээд уруулаа цор болгоод ажуухан үлээгээд гаргаарай. За, одоо бид нар дотоод далд ухамсартайгаа хариу дохиог авах практика хийх гэж байна. Бүгдээрээ дагаж хийж болно. Маш сайн байна. Амьсгалын дасгал маш чухал байдаг. Хүнийг тайвшруулдаг тийм. За. Аажуухан амьсгал авна. За, одоо чи амьсгалаа аваарай. 2 секунд түгжээд уруулаа цорвойлгоод аажуухан үлээж гаргаарай. Маш сайн байна. Амьсгалаа авахдаа ажуухан гэдсээ татаж амьсгалаа сорон аваарай. Доороосоо дээшээ чиглэлдээ удаанаар. Түгжээд уруулаа цорвойлгоод ажуухан үлээж гаргаарай. За. Миний дотоод далд ухамсар минь. Миний дотоод далд ухамсар минь. Ил ухамсрын түвшинд. Ил ухамсрын түвшинд. Надтай холбогдохыг хүсвэл. Надтай холбогдохыг хүсвэл. Урагшаа хойшоо. Урагшаа хойшоо. Савлуулаарай. Савлуулаарай. За, бие сул дайв нь өөрөө хөдлөхгүй цаанаасаа хөдөлж эхэлнэ. Удирдлахгүйгээр. Маш сайн байна. За, энийг хүмүүс өөрсдөө дагаад хийгээд үзээрэй. Үзэж болно. Маш сайн байна. За, одоо чи далд ухамсараасаа өөрийнхөө амьдрал дээр шийдвэр гаргамаар байгаа тэр зүйлийг асууж болно. За, би нэг улс төрийн хүнтэй хамтарч ажил хийх шаардлагатай байгаа юу эсвэл шаардлагагүй байгаа юу гэдгийг л мэдэхийг хүсээд байгаа юм. Тэгэхээр тэр хүнтэй хамтарч ажиллахаар бол тийм гэдэг хариултыг өгөөд хамтарч ажиллах хэрэггүй гэвэл үгүй гэдэг хариултыг авъя гэж хүсэж байна. Тэгвэл тийм гэдэг хариултыг урагшаа хойшоо хариулаарай, савлуулж гэж хэлээрэй. Тийм гэж хариулахаар бол урагшаа хойшоо савлуулаарай. Үгүй гэж хариулвал үгүй гэж хариулвал хажуу тийшээ савлуулаарай. Хажуу тийшээ савлуулаарай. За, асууж болно одоо. Би би За, дотроо тэр хүний нэрийг хэлээд тэр хүнтэй хамтран ажиллах уу? Ажиллах уу? Надад надад цаашид цаашид хамтран ажиллахад хамтран ажиллахад ашигтай бол тийм гэж хариулаарай. Ашигтай бол тийм гэж хариулаарай. Үгүй бол үгүй бол намайг намайг хажуу тийшээ савлуулаарай. Хажуу тийшээ савлуулаарай. Тийм бол урагшаа хойшоо савлуулаарай. Тийм бол урагшаа хойшоо савлуулаарай. За, бие сул тавиад бие чагнана. Энэ үед манайхан орж ирж байгаа хариуг ерөөсөө эсэргүүцэхгүй, шүүхгүй логик тархи шүүмжлээд иж болдог. Зүгээр л бие ухамсараа бие рүү чиглүүлж өнгийж чагнаад суuna, бие сул тавина, өөрөө хөдлөхгүй аяандаа дохиогоо өөрөө цаанаас өгч эхэлдэг. За, хэний хувьд болохоор Uuganbayарын хувьд болохоор үгүй гэдэг хариулт орж ирж штэ. За, маш сайн байна. За, одоо даалгавар өгч болдог. Ямар даалгавар өгмөөр байна? Тэгвэл чи ингэж даалгавар өгч болно шүү дээ, тэ. Эсвэл шалгаж үзэж манайхан тий. Жишээ нь өглөө намайг 6 цагт сэрээгээрэй гэдэг даалгавар өгч болно. Эсвэл маргаашийн миний хичээлийг миний оюун ухааныг маш сэргэг байлгаж надад маш сайн ойлгох ухааныг минь хэлээрэй. Гэх мэтчлэн иймэрхүү асуулт асууж болно шүү заа юу. За, эсвэл Uuganbayar чи ямар даалгавар өгмөөр байна? Эсвэл ийм даалгавар өгч болно шүү дээ. Намайг тий. За, маргааш өглөө сэрэх даалгавар өгч тийм үү? Тэгж болно. Эсвэл надтай ашигтай тий нийгэмдээ ч гэсэн ашигтай хүмүүс төр хүмүүсийг илүү таньж ойлгох тэр ухамсрыг даатгаж болно. Эсвэл ажил үйлсийг бүтээх талаас нь байж болно. Энэ оюун ухаан дата бол чиний далд ухамсарт бэлэн байгаа шүү дээ. Чи өөрөө хүсвэл нэг даалгавар өгөөд одоо бид нар үзэгчдээ ингээд харуулъя тий. За, хүмүүст ойлгохоор маргааш өглөө эрт сэрэхээр гэж тийм. Аа. За, тэгдэг. Намайг маргааш өглөөний 6 цагт маргааш өглөөний 6 цагт нойр хансан нойр хансан бие маань сэргэг бие маань сэргэг эрч хүчтэй эрч хүчтэй сэрээгээрэй. Сэрээгээрэй. Хүлээн авсан бол урагшаа хойшоо савлуулаарай. Хүлээн авсан бол урагшаа хойшоо савлуулаарай. Үгүй бол хажуу тийшээ савлуулаарай. Үгүй бол хажуу тийшээ савлуулаарай. Талархаарай. Талархлаа. Ажуухан амьсгал аваад ажуухан гаргаад өөрийгөө тэврээрэй. За, ажуухан нүдээ нээгээрэй. За, ингээд зүгээр л алт ухамсартай юм. Энгийн нэг даалгавар өгчлөө. Маргааш өглөө 6 цагт өөрөө шалгаж үзнэ шүү дээ, тэ. Яг 6 цагт сэрдэг байхгүй. Тийм. Би энийг ер нь бол шалгаж үзсэн багш. Тэгээд бүр өстө бүр гайхалтай. Энэ хүмүүсийг хийгээсэй гэж бодож байна. Би нөгөө яг өглөө эрт босъё гэж бодоод хийсэн чинь бүр аймар гоё амарцсан босоод ирсэн. Хамгийн тэр оройн би айгу оройтож унтсан байхгүй юу. Тэгсэн мөртлөө яг унтахынхаа өмнө нөгөө нэг таны дотоод гэрлийн хичээлээр байсан шүү дээ. Унтахынхаа өмнө далд ухамсартай яг даалгавар өгөөд намайг сайн амраагаад өглөө ингээд гоё хөнгөн сэргээр гэсэн чинь бүр маргааш өглөө үнэхээр сайхан амарцсан хүн босоод ирсэн тий. Айгу гайхчихсан байхгүй юу. Вау, ёстой хэрэгтэй тань та гэдэг. Өшөө бас гоё даалгавруудыг өгж болдог тий. Даалгавруудыг өгж болно. А тэгэхээр тэгэхийн тулд далд ухамсартайгаа маш сайн ажиллаж сурах хэрэгтэй. Дээрээс нь энэ даалгавруудыг маш хүчтэй энэ бол шууд ингээд далд ухамсар хүлээгээд авчиж гин гэхээр энэ чинь маш олон удаа ярьж тэ өөрийгөө ингэж манифест шаардлагагүй байхгүй. Шууд ингээд хүлээгээл авчиж байгаа эзний даалгаврыг. Тэгэхээр энэ зүйлүүд маш хурдан хугацаанд яаж биелүүлэх ёстой вэ гэхээр ер нь бол блокууд тайлагдах ёстой. Тэрнээс өмнө миний итгэл үнэмшил дээр суусан зүйл өөрөө далд ухамсарын даалгавар болоод ингээд бэлэгдээд ингээд програмчлагдаад яваад байдаг байхгүй юу. Тэгэхээр та аливаа даалгаврыг далд ухамсартаа өгье гэвэл тэр даалгавар биелэгдэхийн эсрэг хэрвээ сэтгэлийн блокууд байвал тэрийг тайлах ёстой байхгүй юу. Тэгвэл тэр манифест маш хурдан хугацаанд биелэгддэг. Гайхалтай. Тэгээд яг энэ асуух юм бас үнэхээр далд ухамсараас асууж болдог юм билээ. Далд ухамсар хариулдаг. Би бас яг нэг зарим үед бол хэрэглэдэг. За, сая нөгөө үгүй гэж хариуллаа шүү дээ. Одоо яахаар болчихлоо. Одоо бол ер нь нэлээд нялхар үзэн дээ. Тий, ер нь бол далд ухамсарынхаа шийдвэрийг ер нь дагах нь айгуу зүг байт юм билээ. За, тэгээд далд ухамсартайгаа холбогдож үзүүллээ. Та бүхэндээ өмнөх дуу нөгөө нэг бичлэг айгуу олонд тий сонирхолтой санагдсан болохоор хүмүүс айгуу асуусан байсан болохоор тийм далд ухамсартаас нэг даалгавар өгч нэг жишээ харууллаа тий. Хариулт авч бас нэг жишээ харууллаа. Та бүхэн яг дагаад туршид үзээрэй гэж би хэлмээр байна. Яг техникийн дагуу туршид үзэх юм бол бүрэн биелнэ. Та өөрөө бүр гайхшилд орно тий. Тэгээ өшөө бас гоё гоё техникүүд бас байгаа шүү гэж хэлмээр байна. За, тэгээд нэвтрүүлгийн цаг маань бас нэлээд явчлаа. Ерөнхийдөө төгсөх тал руугаа орё. Гэхдээ бас танаас бас асуух хэд хэдэн асуулт байгаа тань тий. Ер нь би нэг асууя гэж бодоод байсан багшаа. Өрөвдөх сэтгэл ер нь ингээд нөгөө нэг бас айгуу хүнд бас тий муу гэж сонсчихсон байхгүй. Та энийг нөгөө нэг гоё тайлбарлаад өгөөч. Яагаад гэхээр энэ бас нэг. Орчин үеийн нэг хуультай зөрчилдөг гэсэн шүү дээ. Та нэг энийг тайлбарлаа. Бид нар чинь нөгөө нэг юм өрөвдөх сэтгэлэнгүүд нөгөө бид нар тоцоо ойлголт байхгүй юу? Оо өстө өрөвдөх ёстой те. Өрөвдөх ёстой ч гэдэг бараг нэг юм итгэл үнэмшил шиг болцсон те. Гэтэл энэ бас яг өөрт нь хүнд бас муу гэж байгаа юм те. Та энийг тайлбарлаад өгөөч. За яг өрөвдөх сэтгэл те, бид нар яг энэ эргэн тойрноо хэн нэгнээ хараад нүдээрээ харсан мэдээлэл дээр дүгнэлт хийгээд байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ өрөвдөх сэтгэл чинь өөрөө зан төлөвийн хувьд аврагч хүмүүсийг бий болгодог. Одоо хүний өмнүүр нь орж ажлыг хийдэг. Тэг хүний өмнөөс нь шийдвэрийг гаргах гэж, хүний өмнөөс санаа нь зовж, хүний өмнөөсөө одоо амьдарч өөрийгөө хойш нь тавиад ингэ яваад байдаг байхгүй юу? Бас эго гэдэг тийм. Тэгэхээр энэ өрөвдөх сэтгэл чинь энэ оршихуй ертөнцийн хуулийг зөрчиж байдаг. Яагаад гэвэл энэ оршихуй ертөнц дээр ирсэн танд байгаа бие махбод, танд байгаа одоо энерги тэр хүнд ч гэсэн байдаг байхгүй юу? Тэгэхээр тэр хүн энэ оршихуй ертөнц дээр ирээд өөрийнхөө туулж явах ёстой замаараа л туулж явдаг юм байна. Гэтэл энэ өрөвдөх сэтгэл гэдэг маань бид нар хайрын сэтгэлтэйг андуурч болдоггүй. Хайрын сэтгэлтэй. Тэгэхээр өөр энергийн хувьд арай өөр доогуур. Арай өөр нөгөө нигүүлсэх, энэрэх нигүүлсэх сэтгэлээс өөр гэдэг юм тий. Өөр. Тий. Энэ эго байхгүй юу? Эго гэдэг. Энэ яагаад эго гэж тайлбарлаж байгаа вэ гэхээр тэр хүний туулж явж байгаа амьдралыг буруу гэж үзэж байгаа. Энэ хүн ингэж бүтээгдэж энэ замыг туулах ёсгүй байсан. Болохоор ингээд үгүйсгээд тэр өөрөө үгүйсгээд байна гэсэн үг. Үгүйсгээд байна. Тэр хүний хувь заяа, тэр хүний байгаа байдал, тэр хүний туулж байгаа амьдрал, тэр хүний потенциал, үнэлэмж бүгдийг үгүйсгэсэн эго. Өөрөөсөө доогуур оруулж байгаа бараг. Ер нь хувь заяа тэр хүний байгаа байдлыг доогуур өөрөөсөө доогуур маягтай болгонгуутаа өрөвдөд тий. Тий, доогуур болгож байгаа. Тэгэхээр гэтэл тэр хүн өөрийнхөө туулах ёстой амьдралаар туулаад ухаарлыг аваад сүнсэн биеийн түвшинд ингээд ахиж дэвшиж улам одоо ингээд оюун ухааны түвшинд чадамжтай ухаалаг болж туршлагад суурилагдаж тэр хүн хөгжиж дэвшиж явах ёстой шүү дээ. Гэтэл энэ өрөвч сэтгэл надад кодлогдсон бол хэрэгэд би тэр хүний өмнүүр нь ороод дандаа ингээд өмнөөс нь шийдвэр гаргаад санаа зовоод ингэж яваад идэм юм. Тэгэхээр нэг ёсондоо тэр хүний хувь заяаны хувьд хөгжих ёстой бэрхшээлийг өөрөө туулах ёстой чадварт нь хаалт тавьчихж байгаа байдал байхгүй юу? Тэгэхээр оршихуй ертөнцийн ямар хуулийг зөрчиж байгаа вэ гэхээр энэ хүн төрөлхтөн дунд би эдийгээ өрөвдөд байна. Энэ хөөрхий амьтан энэ чинь ингэж бүтээгдэх ёсгүй байсан шүү дээ. Энэ чинь ийм хувь заяатай байх ёсгүй байсан шүү дээ. Би засаад өгье. Өмнөөс нь би туулаад өгье гэд өмнөр нь орж ингээд аврагч болоод идэх байхгүй юу? Тэр хүмүүс маань өөрийн эрхгүй энэ чинь ухамсаргүйгээрээ бас үйлдэгдэж явж байгаа. Аврагч хүмүүс. Тэгэхээр энэ бол эргээд тэр энэ би хэрвээ хүнийг өрөвч байдалтай байвал энэ оршихуйн тэр хууль зөрчигдөд байгаа учраас эргээд би бас садалд орно. Тэр хүн ч садалд ордог. Аягүй сонин юм нэг сонин юм байдаг. Энэ өрөвдөх өөрт нь буцаагаад аягүй хор болдог гэсэн тий. Тий. Одоо ингээд авраад байгаа шүү дээ. Ямар нэгэн байдлаар нэг оршин хуулийг зөрчиж оршин хууль зөрчигдөд байгаа. Болохоор ийм нэг цикл орчдөг байхгүй. Бүх юмыг нөгөө хяналтандаа байлгах гээд санаа зовоод ингээд өөрийгөө зовоогоо тий. Аягүй их ачаа үүрээд ер нь эмэгтэй хүмүүс ингээ ачаа үүрэмтгий байдаг штэ. Энэ нь бас хэд ингээ өрөвч сэтгэл нэг кодлогдсонтой холбоотой байдаг байхгүй. Тэгэхээр багш би нэвтрүүлгийг яг энэ яриагаар дуусгая гэж яг бодсон. Яагаад тэгэхээр энэний араас дахиад нэг сэдэв орж ирж байгаа байхгүй. Оршин хууль гэдэг сэдэв. Би яг дараагийн контентын дээр ер нь яг энэ оршин хууль гэдэг юм айгүй яримаар санагдсан. Яагаад тэгэхээр ингэ таны сургалтанд суугаад энэ оршин хуулийн тухай айгүй боддог болцсон байхгүй. Тэгээд тийм. Одоо за уучлаарай би нөгөө ингээ яриа маань дуусаагүй байсан байна. Тэр хүнийг одоо ингээд хөөрхийлөлтөө гэж би өрөвдөж байж штэ тий. Тэгтээ тэр хүний энерги тэр хүний энэ оршихуй ертөнц тэр хүмүүний тий хувь заяаг олж төрөх нь өөрөө гайхамшиг дэд хувь байхгүй юу? Түүнийг би үгүйсгэх эрх надад байгаа юу? Байхгүй. Байхгүй байхгүй юу? Тэгэхээр би хууль зөрчиж гинүү гэвэл зөрчиж байгаа. Тий. Тэгэхээр өөрт нь муу тий. Тий. Энэ оршихуй үйлүүдийг ер нь судлаад гэсэн чинь эндээс бас маш их гоё яриа гарах юм байлээ. Тэгэхээр дараагийн контентын дээр хоёул яг энэ тий үзэгчдэд бас амлчихъя. Дараагийн контент яг энэ оршихуй хуулиудын тухай ярья. Тэндээс ингээд амьдралын философийн ер нь маш гоё ойлголт гарч ирэх юм байлээ. Ер нь хүний тэр мөн чанар юуг бид нар зөв гэж боддог байсан те юуг ер нь яг үнэндээ буруу байдгийг зөв байд. Яг саяных те өрөвдөх сэтгэл бид нар чинь аягүй нэг тийм чухал гоё зүйл юм шиг бодоод байсан чинь энэ чинь яг цаагуураа бусдын тэр нөгөө нэг оршихуйг те үгүйсгдэг аягүй тийм сонин. А харин эсрэгээр нөгөө нигүүлсэх сэтгэл бол байна. Энэрэх нигүүлсэх сэтгэл бол байх хэвээр. Түүнээс биш тэгж нөгөө аливаа нэг юм чинь зөв техниктэй л байх хэрэгтэй юм билээ л те. Тий, одоо өрөвдөх сэтгэлээрээ өөрийгөө кодлцсон хүмүүс чинь өөрийгөө биш бусдыгаа нэгт тавиад өөрийгөө хойш нь тавиад байгаа шүү дээ. Эргээд өөрийнх нь сэтгэлд гэмтэж эхэлдэг байхгүй. Тий. Яагаад гэвэл өөрийнх нь яагаад гэвэл тэр хүн өөрөө бас гайхамшигтай энэ хувь заяаг олж төрсөн хүн байгаа шүү дээ. Гэтэл би энэ оршихуйд ирэхдээ тэр хүний хувь заяаг үүрэх надад тийм байхгүй байхгүй. Маш нарийн. Тий. Тэгэхээр би бусдыгаа үүрчихсэн өөрийнхөө яа гэж тэ ийм байдлаараа явхаар би өөрөө ингээ гацалтанд ордог. Өөрөө. Энэ нь болохоор өнөөдөр практик дээр яаж илэрч байгаа вэ гэхээр ерөөсөө л маш их ачаал авдаг, амардаггүй, өөртөө өндөр шаардлага тавьдаг, өөртөө хатуу. За тэгээд өөртөө мөнгө байхгүй мөртлөө бүр одоо тэнд нэг хүн мөнгө зээлчихэж би ингэчлээ тэгчлээ гэхэл өрөвч сэтгэлээр нь мөнгө өгөөд эргээд өөрөө аюу гэт хэцүү ачаалалтай амьдардаг байхгүй юу. Тэгэхээр энэ бол өөрөө заавал нэг гацалт руугаа оруулдаг цикл. Тэр хүн сэтгэл зүйн хувьд ингээд заавал гацдаг юм билээ. Ийм хүмүүс. Тийм. Яг үнэ. Ер нь туслана гэдэг чинь хүртэл маш нарийн техник философитой зүйл юм билээ тий. Тэгээ ингээ оршихуйн ийм хуулиуд гэж байдаг. Энийг зөрчихөөр хүн дандаа асуудалд ордог. Тэр нь ямар нэгэн байдлаар өвчин болж ирдэг тий. Санхүүгийн алдагдал болж ирнэ, буруу зан төлөв болж ирдэг билээ. Тэгээ энэ талаар багштайгаа ер нь дараагийн удаа нэлээд дэлгэрэнгүй ярих чаддаг байгаа. Тэгээ тэрийг бас хүмүүс маань үзээсэй гэж бодож байна. Маш сайн ойлголт олж авна. А тэгээд оршихуйн хуулийг ингээд дагуу явснараа хүн аягүй сайхан амьдрах боломж нь бүрддэг юм билээ. Яг би энэ дээр ингээд дараа ярья гэж бодод байгаа. Тэгээд тэр хүний түгшилт алга болдог тий. Итгэж найдах сэтгэл нь сэргэдэг ингээд маш нэг гоё гоё нууц бас байгаа тэр дотор тий. Тэгээд бас манай ахад ч гэсэн тохиолдсон явдлууд байгаа. Оршихуйн хуулийг өөрөө ч мэдэхгүй зөрчижсэн надад дараа нь ярьсан л та. Анх би яг тэр оршихуйн хуулиудыг ингээд нөгөө ах тэр ах таньдаг ахтай ярьсан чинь хүлээж авах байхгүй. Аа тийм гэж юу вэ тий. Ингээ сүүлдээ ингээд нэг нилээ ярилцсаны дараа ахтайгаа уулзсан чинь нээрээ чиний яриад байдаг чинь бас нээрээ яг амьдрал байд юм биш үү. Тэгсэн чинь би нэг тэгсэн шүү гэдэг нэг юм ярьсан. Тэгээд энэ тухай дараагийн контентын дээр ярья. За тэгээд өнөөдөр багштайгаа нэлээд бас өргөн сэдвээр ярилцлаа. Дутуу юм бас магадгүй ярьсан юм байж магадгүй ярьсан бол уучлаарай. Би тэр гэхдээ цуврал зөндөө олон контент хийн. Тийм болохоор яарах хэрэггүй. Тэгээд багшийн яриаг таслуулаа гэдэг маш их шүүмжлэл ирж байгаа. Гэхдээ бас та бүхэн ойлгоорой ингээд цаг тавчуу байдаг. Контентынхаа ингээд хуваарийн дагуу явж байдаг нэг контентын дээр бүх юмаа бас ингээд гаргачихаж болохгүй те. Цуврал контентоор ингээд та бүхний сонсохыг хүсэж байгаа бүх юмыг ч бид тэр ингээд ярих болно. За тэгээд багшдаа баярлалаа. За баярлалаа урьсанд ийм гоё мэдээлэл бэлдэж, контент бэлдэж түмэн олондоо түгээж байгаад нь үнэхээр талархаж байна. Баярлалаа. Баярлалаа багш. Багшдаа бас маш их баярладаг шүү. Багшаас маш их олон зүйл суралцсан. Тэгээд бас багшийнхаа энэ мэдж байгаа юмнуудыг ингээд өшөө гоё түгээхийг хичээж байгаа тий. Хүмүүст ингээд нөгөө нэг гол сүүлийн үед яг их боддог болсон. Одоо хүмүүстээ л гоё ойлголт өгөх юмсан. Тийм, миний хийж байгаа сургалт, хийж байгаа ажлыг ийм шинжлэх ухаанч хандлагаар бодитоор ингээд хүмүүст ойлголт өгч байгаад нь үнэхээр талархаж байгаа шүү. Баярлалаа багш. Тийм, баярлалаа. Тийм, тэгээ гол зорилго маань ерөнхийдөө үзэж байгаа хүмүүстээ ингээд мессеж маш сайн хүргэх те хүмүүс юм ингээд амьдралаа өөрчлөөсэй гэдэг л өөр төр мэдэрчээд байгаа болохоор тийм багш те өөр төр ингээд нэг сайн сайхан зүйл мэдэрч болохоор энийг ингээд хүмүүс маань аваасай гэж маш их хүсэж байгаа шүү. Тэгээд цувралаар та бүхэнд контент хүргэх болно. За баярлалаа. Баярлалаа.